Wow. Чи подкаст хийгээгүй ерөөсөө хэдэн сар болчих вэ? Бараг 5-6 сар болчихсон гэдэг үү? Хүлээж хүлээж байгаа л өнөөдрийн подкастыг. Өнөөдөр сүүлийн подкастыг яг чамтай хийсэн шүү дээ. Аа нуу амраа таа. Тий, амраа яртай хат. За сэнсэх. Гүй нам 50 сайхан үлж чинь. Уншаал баахан шинэ юм уу сураал хэрэгжүүлээд л туршаад л гэл. Тий. Юун дээр ажиллаж байна одоо? Гүй яг хот нуу шинэ технологиуд юм уу юу гэдэг юм. Аа нуу дээр нуу амраа гуруулаа ярихад чинь нэг DevOps нэг OpsOps гэх нэг баах юм ярьсан шүү дээ. Тий. Тэгээ тэрүүгээр чинь нэг хэсэг зүудлээд. Нөгөөх нь нөгөө ерөөсөө ингээд яг амраатай болцол ярихлаар юу гээ. Ер нь бол ингээд ажлыг бол айгүй сайн хөнгөвчлөх юм байна. Тэгээ програм хамгийн гол нь системийн чанарыг айгүй сайн сайжруулах юм байна гэдрийгэд ярьсан. Энд чи концепт чинь мартчихжээ. Тэрийг ойлгож жоох хэцүү юм яриад хэсэ. Тэгээд тухайн үед нэг ойлгох шиг юм шиг болсон. Тэгээд тэрийг ер нь бол вебсайт нь ажиллаж явах явцдаа кодныхын шинжилт нь өөрөө ингээд ардаа хийгдээ яваад байдаг тим систем билүү юу вэ? За би тэгэд нөө ярь. Тэгэд нөө яг хөө тэр DevOps гэдэг юм ийг нь яаж нэвтрүүлэх вэ? Яг хөө гэд нэлээ амар ингээд бодоод тэгээ судлахгүй юм. Тэгээ нэлээ үзсэн чинь за дотроо өөрөө бас эргэлзээд айгүй сонирхолтойхгүй. Яасан бэ гэхээр нэг бол ингээд хийхлээр айгууд ингээд нөө туршлагуудаа нэг үзэхлээр айгууд том том компаниуд хэдэг тэ дандаа Google ч юм уу Facebook Amazon энтэр хэмжлэнгээр дандаа том компаниуд хэдэг. Тэгээд дандаа тэднүүсийн том том туршлагууд байгаад хэдэг. Тэгэхдээ яг үлэр юм жижиг компаниудын туршлагууд нь айгууд цөөхөн байгаа гэсэн байхгүй ерөнхийдөө уншихлаар судлахлаар. Тэгээд ерөнхийдөө яг манай дээр жишээлбэл нэвтрүүлэх нь зөв юм уу буруу юм уу шаардлага байна уу байхгүй юу ч юм уу те. Тэгээд DevOps гэдэг явахлаар чинь тэгэл ингээл нөө дотор microservices ч юм ингээл нэг шин нэр томьёонууд ороод ирж байгаа хгүй. Тэгээд тэрнлүү шилжүүлэх гэдэг нэгэн их судлаад явсан чинь ингээд зарим юм бас болмооргүй зарим юм өсөрдөд байгаа хгүй. Ерөнхийдөө DevOps гэхэлэр юу гэж ойлгоод байна гэхэлэр хүн ингээд хуучин болохлээр ингээд нэг юу гэдгийг уламжлал сэтгэлгээгээр болохлээр програм бичдэг девелоперуд гэдэг нэг тустай. Аа системийн аюулгүй байдал найдвартай ажиллахаар үздэг хүмүүс нь нэг тустай гэд. Тэгээд нөгөө нэг хүмүүс маань яг ихлээр хоорондоо одоо юу гэдэг нь яг зорилго нь болохоор өөр өөхгүй юм. Зорилго нь өөр. Нэг нь болохоор код бичдэг девелоперуд хөгжүүлэгчд маань яг ихлээр хурдхан шиг шин юм хийгээд хурдхан шиг шин юм хэрэглэгчдэд хөргөх зорилготой тий. Өөрөөр хэлбэл вебсайтн дээр бол шинэ юм хурдан юм ий тий. Эсвэл шинэ боломжууд агаар. Нөгөө талд нь Ops гэдэг нөхдүүд нь болохоор ямар хөө байгаа вэ гэхээр сайт найдварт ажиллах хэрэгтэй байхгүй. Шинэ юм орохгүй нь ерөөс хамаахгүй. Сайт найдварт ажиллах хэрэгтэй. А тэгэнгүүт ямар асуудал гардаг вэ гэхээр нийтлэгдээ шинэ юм оруулаад ирэхлээр шинэ алдаа гараад ирдэг байхгүй. Тэгэхээр энэ нэг хоёр ингээд нэг юм арал ч юм уу ертөнц ч юм уу энэ хоёр нь хоорондын нэг зөрчил үүсгээд идэх юм байна л да. Тэгэнгүүт яг хөөхлөр одоо нэг технологи нь ингээ хөгжөөд яваад эхлэнгүүт маш олон юмнуудыг автоматжуулах боломжууд нь ингээд амар өргөн боломжтой болцсон. Тэгээд яг хөөхлөр хүн одоо ерөнхийдөө хөгжүүлэгчт нь ингээд за кодоо бичээд тэгээд нөө кодоо ингээ сервер рүүгээ батгээд оруулангууд нь тэнцэн яг хөөхлөр маш олон төрлийн тестүүд явж байгаа хэрэг. Тестүүд наа. За энэ одоо ингээ хуучин ажиллаж байгаа ажил яг зөв ажиллаж байгаа гэдгийг ингэж бодно гэдэг хүмүүс нь тесттэй бичсэн. Тэр тестүүд нь ажиллаж дуусаад төгнгүүтээ яхав гэхээр одоо Facebook энтер болохоор тэрийг ингэж staging буюу алхам тагаар шин боломжуудаа хэрэглэгчдэд өгч байгаа хэрэг. Тэр нь яхав гэхээр за юу гэдгийг за энэ шин боломжийг бид нэг хэрэглэгчдийнхаа 1% нь харуулъя. Тэ? Тэгээд тэнцээ алдаа илрэх нүү бүгдээр харъя. Төгнгүүтэнд яхав гэхээр алдаа гарч ийн үе яаж ийн үе чинь үгдэн бүгдийг нь автоматжуулсан системтэй болчих واخгүй. Тэнгүүд 1% дээр нь ч юм 2% дээр нь ашиглуулж үзэж байгаа л за ерөнхийдөө алдаа малдаа нь гайгүй байнгээ 1-2 хоногийн дараа ахаал 1-1 хуваар нэмж байгаа л. Тэгээ 1-7 хоногийн дараа ч юм 2-7 хоногийн за зэйн бол одоо ямар ч асуудалгүй юм байна шинэ код те. Тэм ч бүгдээрээ нийтлэг бүх хэрэглэгчтэй өгч. Хэмжлэгчлэгээр яг ингээд нүг үе шаталтаагаар яваад тэгээд яг хөгжүүлэгч бол зөвхөн код бол бичнэ. Тэрнээсээ шүүр
нэг амар олон юмд анхаарахгүй. Тэр нэг бичсэн код нь алдаатай байна уу, алдаагүй байна уу гэдгийг нь илрүүлдэг юм бүхэл бүтэн автоматчсан систем өсчихөж байгаа хэрэг. Тэгэл тэр бүхлээр нэг юм бол DevOps болчихж байгаа хэрэг амар гоё. Тэгтээ мэдээж яг нэг яг юу гэдгийг сервэрээд хариуцдаг, сайтын найдвартай ажиллагааг хариуцдаг хүмүүс нь байж байгаа. Тэр хүмүүсний яг бүхлээр нь хөгжүүлэгч шинэ кодыг сервер дээр ингээд хэрэглэгчд нэвтрүүлэхэд хай шатнд нь алдаа гарч ин тэрнээс яаж сэргийлэх вэ, яах вэ хүү гэдэг юм уу гэдэг нь дандаа автоматчлалтаа хийдэг. Алдаа гарлаа, асуудал үүслээ. За одоо энийг яаж дараагийн удаад нь илрүүлэх вэ? Яаж автоматчлал энийг сайжруулах вэ гэдэг дандаас нь ерөнхийдөө бүх юм удаа ажиллах болол ингээл нэвтрүүлээд идэх юм байна л дээ. Тэгээд яг хав нөгөөх нь ингээд судалж судалж байгаа бол баахан юм болж болж байгаа бол одоо нэвтрүүлээ явж байгаа хөөхгүй. Тэгээд юун дээр одоо нэг төсөл дээр хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээд туршиж үзэж байгаа юм тий. Туршиж үзээд нэлээ тий. Тэгээд хамгийн ихний үр дүн нь болохоор нэг DevOps-ийн нэг хэсэг нь болохоор CI буюу Continuous Integration гэдэг нэг хэсэг багхгүй. Тэгээд тэр нь болохоор ингээд амар их тест бичнэ. Тэгээд нэг кодын өөрчлөлт оруулангууд нөгөө автоматжуулсан систем энэ өмнөх юмудаас эвдлж чинь үгүй юу гэдгийг ингээд тест автоматар тест явдаг. Тийм систем хийсэн байхгүй. Тэгэл одоо яг хөглөг нөгөө төр ингээд туршаал яваад байгаа байхгүй. Тэгээд ингээд юу гэдэг ингээд нөгөө уншаад тахлаар амар их давуу талтай. Гэхдээ хийх гэхлээр айгүй их ажилтай. Яг тэгэхээр хэрэглэгч ингэж үзэж магадгүй, ингэж үзүүл яг юм алдаа гарах хэвээр, ингүүл зүв байх хэвээр гэвэл алдааны ингүүл алдаа гарна, ингүүл зүв байна гэдэг хоёуланг ингээд тестэлдэг кодууд ингээд бичиж байгаа байхгүй. Тэгэхээр амар их код бичнэ. Тэгтээ нөгөө давуу тал нь юу гэсэн бэ гэхээр сая ингээл нөгөө нэвтрүүлээд явж байхдаа яг нэг нэг хэсэг код бичингүүтээ өөрөнгө ингээд шалгасан болцсон байхгүй. Тэгээ хөгжүүлээд ингээд явж явж хагаад тэгээ тесттэй бичсэн чинь яг яг хуу тесттэй бичихтэн нөхөж үчиж байгаа юм л да. Тэгээл яг хуу энэ код ч угаасаа ингээд ажиллах хэвчээ чинь ингээд тесттэй бичих маань ажилласан чинь ажиллахгүй болцсон байхгүй. Тэгээ яасан гэсэн чинь бүр ингээд нэг 7 хоногийн дараа ч юм уу сүүлд нь юм ихтэй нөгөө код явуулж хайцсан. Тэгэнгүүт яг хуу ихлэр тэр чинь заавал одоо юу гэдэг юм хэрэглэгчдэр очиж мэдээлдэх алдаа байхгүй тийм чинь хэн нэгэн хэрэглэгчдэр алдаа болоод ямар нэгэн байдлаар цагийг өрөөл нэрв нь барах тий тэгээл тэрнийг нь засах гэж хичнээн ч хугацаа орох хэрэгтэй байсан мэдэхгүй а тэгэхээр одоо ингээл нөгөө тестүүдэ ингээд бичээд эхлэх чиг хэлэр ингээл подкаст код өөрчлөл шалгаал үзэнгүүд нөгөө тэг ингээл явж байна а сая бас нэг IT-ийнх нь уулзалтын дээр хуучныг надтай хамт ажиллажсэн залуу ингээл нэг юм ярьж байгаа ерөнхийдөө continuous integration буюу ингээд автоматар тесттэй шалгуулдаг юм нэвтрүүлэхээр айгүй амар юм аа гэдэг нь. Тэгээ яасан бэ гэсэн чинь хуучин болохоор бид хоёр айгүй их муудалц төсөн байхгүй. Яагаад гэвэл нөгөөх нь хөрчин энэ ажиллаж байгаа код гэдэг өгдөг. Би нөгөөх нь ажиллуулахлаар алдаа гардаг. Алдаа гараад идэх байхгүй. Тэгээ яалтч өөрхөн компьютер дээр очиод үзэхлээр ажиллаад идэг. Минийх дээр ажилтдаг. Тэгээ алдааны хэнийх юм бэ гэхэлэр ч асуудалтай байгаад идэг. Тэгээ төнгүүд яг үгээр хардверийн алдаа байж болох юм. Хоёр өөр компьютер дээр үзэж байгаа. Тийм байж болно. Эсвэл үйлдэлийн систем нь хардвертэй гандаа маягаар ажилтдаг ч юм уу. Тийм. Тэгэхээр яг одоо яг үгээр нөө тестүүдэд ингээд бичиж гэхэлэр чинь нэг тийм манерын хэлж байгаагаар болохоор нэг тийм хувийн харилцаа юу гэсэн байхгүй жаах байхгүй. Тест давснуу давсан, зөв юм а тестлснуу тестлсэн. Тэ одоо хаана асуудал байгаа тэр нь тэр хүмүүс асуудлаа шийдэн тэ тэрнээс үгүй хөөч юм уу код гэдэг нь эсвэл нэг алдаатай бичсэн байна гэд нэг буруутгах зэмлэх тэр нүг юм хувийн харилцаанд байхгүй болчихо тэ гихмчлэнгээр ингээл за дээрэс нь яг уу мэдээж нөгөө кодын чанар гэдэг нэг юм бас ингээл шалгадаг гихмчлэнгээр ингээл амар хэм байд юм билээ л тэ одоо жишээ нь бид нэр одоогийн байдлаар ингээд бичиж байгаа ингээд кодон дээр ингээд туршаад үзэхлээр нийт бичсэн кодны 81% нь тест бичсэн байна гэж байгаа хэрэг. Тэгээ өөрөөр хэлбэл нэг цаана нэг 20 орчим хувь хэрэглэгчдэр очиад алдаа гарах юм уу яах юм мэдэхгүй. Эсвэл миний бичсэн бидний бичсэн кодных нь тест нь зүв байсан уу? Эсвэл бодоогүй юм аа тий. Тест бичиж гэж бодоогүй юм дээр ч юм уу алдаа гарах ч юм уу. Тэгэхээр нэг тиймэрхүү нөхцөлүүд үүсгэсэн. Тэгэхээр яг хөө DevOps-ыг бол ингээд явсаар бол нэвтрүүлэл. Яра нилийн техникл уулаа хурцлж байна. Яг ингэ нүг хэрэгжүүлээд эхлэхээр айгүй гоё юм байна. Хамгийн гол нь. Хэрэглэгчдийн нүдэн дээр бол эн чинь бол яг ямар хэмжээний ажил орж байгаа, ямар хэмжээний тест орж байгаа гэдэр гэдгийг бол ерөөсөн барагтаа анзаарахгүй юм байна. Тэ өгөн гарддаг байсан алдаанууд болгох гарахаар илчсэн байна гэд. Тийм. Тийм. Бас нүг тест
Ер нь яг нүүн эргэн тойрны ингээ харахад Монголын компаниуд тест чинь аягүй хавар юм билээ л дээ. Тэгээ сайн нүүн ингээ гадныхантай нэг хэсэг ажиллаад эхлэхээр чинь нөхдүүд бол ерөөсөө тест л гэдэг юм билээ. Номер нэг бол тест, тэгээд ямар нэгэн код дээр өөрчлөлт хийсэн бол тестүүд нь давж явах хэвээр. Шин код бичсэн бол тэрэн дээрээ зориулж бас тест бичих хэвээр тий. Тэрнээс нааш бол одоо ерөөсөө кодыг бол код гэж авч хэлцэхгүй байхгүй. Тэнгүүд яг хав ингээд нөө сүулт нь бид ингээ бодоод тахлаэр код бичдэг хүн software engineer хүн ч юм уу хөгжүүлэгч хүн гэдэг хоёр ялгаа нь ерөөсөө тэр болчихж байгаа юм. Кодыг бол ингээ бичиж болно. Тэгэхдээ тэрийг яаж хамгийн зөв бичих нь, яаж тэрийг тестлэх боломжтой бичих нь гэдэг чинь бас тусдаа шинжлэх юм болчихж байгаа байхгүй. Ямар нэгэн код чинь тэр нь тестлэх боломжтой байх хэвээр. Тестлэх боломжгүй код бол бичиж болно л доо. Амьд тэр нь бол мэд готоодход бол хэцүү юм шиг. Нилийн алуурсан юм шиг нэ тий. Зурхаас. Тэгээ гайгүй амжилттай байна уу. Ер нь ард нь гарсан эсвэл яг ингээд нэг үнтэй прогресс хийж байгаа ажил болоод байна уу. Одоохондоо нөх continuous integration гэдэг хэсэг нь болцсон байхгүй. Тэгээд дараагийн хэсэг нь болохоор continuous deployment гэдэг нэг хэсэг болоод байгаа. Тий. Одоо энэ нэг үгнийн санаачилж өөрөө подкаст иргээ сонсдог байж байгаа. Тийм нэг continuous deployment нь болохоор нөөник яг төрөний нөө ярьдгийн тий. За нийт хэрэглэгчтэйхэн 2% нь л энэ шин боломж харуулъя. Тэгээ тэр нь алдаагүй нэг хоног бол 4% болдгийг юм уу ингээд тэр тий. Ямар үеиг нь алдаатай гэж үзэх юм бэ хэмжлэнгэр ингээд тэр чинь амар том технологийн юм уу сетап хийж байгаа байхгүй. Тэр хэсэг нь бол одоо дутуу тэнд чинь бол хэзээ очих нь бол мэдэхгүй. Би нэрээ ингэж бодоод байсан. Чамтай нэг жоохон ярьж үзье гэж бодоод байхгүй. Хиймэл оюун ухаан гэхэл одоо ихэнх хүмүүс хиймэл оюун ухаан artificial intelligence гэдэг хэлээр нэг кинон дээр гардаг шиг нэг амар юу гэдэг юм. Terminator дээр гардаг чинь ямар нэртэй компани бэлээ? Нөгөө компьютер компани. Тэр нэг artificial intelligence бол компьютер болол терминаторыг үүсгэл хүний эсрэг байлж байгаа шүү дээ. Тийм. Бас iRobot энэ төр. iRobot, Matrix тийм. Matrix ч бас яг дэлхийг эзэлсэн хиймэл оюун ухаан байгаа шүү дээ. Эзэлсэн байгаа хиймэл оюун ухаан хүнийг сорж амьдэрдэг. Тэгээд үгүй яг тэгээ яг тийм болох ч юм уугүй ч юм уу тэр нь тэгэл яг тухайн үеийнх нь тэр үеийнх нь фантазууд л ингээл яваад байгаа хэл та. Тэгэхээр нэг жоохон арай нэг жоохон бодтой өнөөдрийн төвшөнд хиймэл оюун ухаан гэж юу гэж ойлгож байгаа яг нэг хэлбраар ойлгоход, хэлбраар тайлбарлаад ойлгоход яг яаж ажилтгий хиймэл оюун ухаан. Миний ойлгосноор бол айгүйх дата л ордог байх гэж бодоод байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө дата дээр нь biased байх юм бол тэр датагаа дагаад biased ингээд юу шийдэр гаргадаг. Нэгдүгээр та, хоёрдугаар та болохоор сая тэр нөгөө SpaceX-ийн тэр нөгөө юг Pojin гэдэг тийш харуулчаад Pojin буцаад бууж ирж байгаа. Тэгээд усан дээр ингээл платформ дээр буугч байгаад ингээд унж байгаа юг үзснэ гэж хэлээ. Тэр мэрийг бодоол эсэх байхгүй. Тэр одоо айг бол амар их код мод аргал хиймэл аюу хаа. Тэгээд амар юу явагддаг болол гэж бодоод байгаа байхгүй. Тэр талаараас нэг жоохон ярьдаг юм уу гэж бодоод байна. Эсвэл би зүг нэсээ, дуруу нэсээ, дуруу юм асуугаад байна. Яг л жиди зүгээр ингээд үзэж байгаа, мэдж байгаа, уншиж байгаа юмнууд илүүд чи хиймэл аюу хаа гэж яг юу хэлээ те. Хиймэл аюу хаа гэхэл чинь нэг амар том юм гэдэг нэг салбарыг авчиад бүнд нь авчиад хиймэл аюу хаа гэж нэрлэдэг байгаа байхгүй. Тэгээ дотроо яг ихэнх тохиолдолд яг нэг машин лернинг гэдэг нэг юмыг хийчих чам ороод тэгээд машин лернинг дээр нь машин лернинг буюу машин өөрөө ямар нэгэн юмнаас суралцаад тэгээд өөрөө шийдвэр гаргах чадвартай болно гэсэн үг л дээ. Гэхдээ яг тэр нь болохоор 2 3 ахиад дотор ингээл юг юм яг үгээр ингээл ямар алгоритм ашиглаж байгаа, ямар статистик онол монлоос ашиглаад ингээд өөр өөр нэршил яваад тах шүү. Тэр нь хамгийн том нь болохоор яг нэг human assisted биш гэсэн хоёр янз ерөнхийдөө байгаад байгаа. Human assisted гэдэг нь яг үгээр баахан нохооны зураг өгч нэг систем руу оруулаад за энийг бол нохоо гэж ойлгоё шүү гэдэг нэг машинд хилээд өгчөж байгаа шүү дээ. Тэгэхээр нэг дараа нь нөө нэг зургнуудын бүгднийг ингээд нэг тусгай алгоритмаар боловсруулад тэнгүүтэ заазаад нохоо гэхлээр нэг юм иймэрхүү нөхөр зургийн анализ хийгүү чинь иймэрхүү нөхөр байж юм шиг өнгээд нэг юм паттерн гэдэг чинь тэгээд хэв шинж ч юм уу гаргаж ирж байгаа байхгүй тэнгүүтэ
дараа нэг өөр нэг зураг оруулангуу дахиад хэрхэв шинжийн шалгангуудаа за энэ болохоор өмнөх нохоонуудтай тэтэн хуваар адилхан байна ч юм уу нэг юм гаргаж ирч. Сүүлд нэг нь Google-ийн чон гаргаад ирэх юм бол амар юу байна те. Тийм тийм чоны зураг үзүүлэх юм бол нохоо гэж таних үгүй юу гэдгээ. Тийм нэг Google-ийн юу гэсэн шүү дээ. Google Photos ч нэг хүмүүсийн зургийг ингээд нүг таниад тийм нүг ингээд ялгаад ангилаад гэсэн чинь тийм харан хүмүүсээ чи авчиад гөрөл гэж ангилаад бахан хүмүүсийн оорыг хүргээд завэтгүй тийм болсон юм биш. Гэхмчлэнгэр тэгэхээр яг нүг хиймэл оюун ухаан чи өөр нүг юм одоо л амар түүх яваад байгаа байхгүй чи сая энэ оны ихнэр ихээр уншиж ах чи гэдэг цагаан арьстай хүмүүнийг бол нэг бараг 80-90 хувьтай хүүсийг нь ялгаад байна гэж байгаа. Тэгтээ хар арьстай хүн болохоор хүүсийг нь ялгаж чадахгүй ч болохгүй. Датанд байхгүй бол л тэгээд байгаа шүү дээ. Мэдгүй одоо тэр юмд би харин юу байгаад байсан хэн билээд ээ. Тэгэж дээр нэг юу артикл уншижсэн шиг санагдана. Apple-ийн нөгөө Face ID биш үү? Тэр болохоор яг цагаан арьстай хүмүүсийн нүүр царайг бол айгүй сайн таньдаг. Ажиллах алдаа гарах магадлал нь бол айгүй бага байдаг. Аз юм хар болоод ирэхлээр алдаа гарах магадлал нь арай ихсэн явждаг гэд. Тэгээд тэр нөгөө Face ID-гийн технологи боловсруулж явах явцд бол уншиж байгаа дата нь ихэнхэн тэгээд боловсруулж байгаа хүмүүсэд нь дандаа цагаан арьстай хүмүүс дата нь болохоор тэгэл датаг бол дата л явж байгаа. Тэгэл нийт одоо юу гэдгийг цуглуулсан царайнуудынхаа 70-80% цаг хайрстай хүмүүс болж тарад алдаанууд нь тэгж гараад байна гэх. Тэг хэм шинжийг нь болохоор юм модель гэж нэрлэдэг байхгүй. Тэгэл тэр нэг модельүүдийг нь утсан дээр ч юм уу суулгачихж байгаа шүү дээ. Тэгэл нөгөөх нь ингээд хэм шинжийг нь ингээд таньжсэн аа цаа цаа энэ ус мөн байх биш үү гэдэг. Тэг. Тэний тэрүүгээр яваад байгаа. Аа нөгөөх нь болохоор бүгдийн Google-ийн сайн сүлд нөө Deep Mind гэдэг нэг юм гаргаад ирсэн шүү дээ. Тэр болохоор ингээд нэг өөрөө суралцдаг юу ч хамаагүй хийдэг өөрөө суралцдаг гэдэг аахгүй. Тэгээд тэр болохоор ч юм бүр ингээд нүг амар супер юм биш үү тийм чинь юу тийм тэр нэг гомо тоглолоо суралцж амар хурдан процесс хийгээд аягүй хурдан сураад өөрийнхөө алдаанаас өөрөө өөртөө тоглож сураад байгаа юм уу та тийм одоо чинь нүг ингээд бид нар чинь юу тийм амьдрал дээр юу тийм хийх боломжгүй юмнууд гэж аягүй олон байгаа даахгүй тэр нүг Go-ийн чөлөө аль чөлөө нэг тоглоомд ингээд нэг тоглоулаад цаана тийм Go-ийн чинь ардлалт нь яаж тоглоулсан бэ энэ гэдэг уншингууд чинь өөрөө өөрийг нь хооронд нь хэдэн сая удаа өлө тоглоулсан байх вэ? Тийм. Тэгэхээр чинь хүмүүсийг хооронд нь хэдэн сая удаа тоглоулаад тэрнийх нь мэдээллийг цуглуулад тэрийг нь системд оруулаад тэгээд тэрнээс нь модель гаргаж авах нь гэдэг чинь бараг боломжгүй байх вэ? Тэнгүүд нөгөөд чинь ингээд хоёр амар том ухаантай компьютер ч юм уу ингээд байлгаж байгаа хоёр системийг хооронд нь тоглуулчих. Тэнгүүч нөгөөд хоёр ч хоёлаа явах гэхэлэр яавал ялагдах уу яавал очих уу гэдэг юм аа ингээд баг багаар сураал тэгэл тэнгүүтээ нүүдлээсэн шалтгаалаад өөр өөр нүүдлээгээл тэр ч удаа бүдээ эхлээл нэг 5 нүгэл хожигддөөс юм болоод дараа нь 6 нүгэл ч юм ингээл гисэр гол бүр амар ячиж байгаа. Тэгээд Go дээр чин одоо юу гэдгийг гэтэл тэр нүний deep mind-ыг шахшраад өгдөг нэг том юм нь болохоор тэр чинь юу лээд нэг нүүдэл нь хитэн сая төлөө нэг удаа чөлөө зүв байх магадaltaй хожилт хүргэх боломжтой тийм нүүдэл хийж чад хожиж байгаа хоц ингээд нэгсээ юу нөгөө цодгосны хүртээ тоглох одоо тийм тэр чин болохоор ч одоо үгүй зүгээр ингээд за энэ буруу зүг үх юм бол ингээд айгүй яг шууд дэгдэн компьютерийн хувьд бол зүг гэж сонгоход бол тийм амар харин заавал хүн барыг тоглоод хүн ингээд бүр хідэн нүдлийн цаадахыг ингээд тооцчиж хийх хэмжээний чөлөөд ирчихлээ амар тийм магадлан л солиотой юм байгаад тийм ингээд чи тэр нөгөө баримтат киногийн үзс нөгөө юу тэр яг нөгөө процессын тайлбарлал deep mind-ийн тэр Google-ийн нөхдөд Go-ийн юутэй Европт амьдардаг нэг хятад Go тоглогчтой суугаал тэгэл би эндээ заагаал нөгөө компьютерийн хөгжилтэн дээр нь суулгаад тэгсээр гол нөгөө солонгос нөхөртэй тоглолж байгаа байхгүй тэгээд хідүүлээд 7 удаа тоглох байлаа тий. 5 2-т чөлөө 6 нэгтсэн. 5 удаа тоглох ч байсан чөлөө 4 нэгтсэн нөгөө хүнийгээ. Тэгээд яг хуу тоглож исэн хүн нь болохоор өөрөө бол тим хэмжээний хэмжээнд компьютер тгийж тоглож чадна гэдэгт ерөөсөө итгэхгүй байсан гэд. Тэгээд яг хуу тэгэл яг нөгөө нэг нүүдлийнх нь л тайлбар нь л яг чиний яриад байгаа тэр нүүдэл юм шиг үлээлтэй. Тайлбар нь хийхлээрээ
хүмүүсүүд нэгээд тийм шинжилгээ хийгээд өгөхлөөр тэр нүүдэл нь бол айгүй асуултын тэмдэгтэй. Одоо шатраар ярих юм бол тэ. Учир нь мэдэгдэхгүй. Анхаарлын тэмдэгтэй нүүдэл бол авчиж байгаа. Тэр нь одоо сайн нүүдэл үлээ мөн үлээ. Тэгээд ерөөсөө нэг том анхаарлын тэмдэгтэй нүүдэл болчихсон. Тэгсэн мөртлөө тэрнээсээ болоод нөгөө компьютер нь хажиад явцсан байна гэдэг. Тэгж нэг тайлбарлаж. Даа ч өөрөө тэгээ Go-ийг тоглож мэдэхгүй болохоор яг юу яриад байгааг бүрэн ойлгоогүй л тэг. Аа, окей, нэг тиймэрхүү юм болсон юм шиг байна. Яасан нөгөө уншаад яасан чи тэр чинь Go-ийнхэн дүрмийг мэдэхгүй болохоор чи тэгээд тэр нь ингэж нүгөө тэгж нүгөө л гэл бичингүү чи шууд ингээл юм гэл. Тэр нэг хаш тоглолтдаг л тоглоом юм шиг л шүү дээ. Хар цагаан өнгөөр. Нүд мүд бүрэлдэж бүрэлдээл их л. Тэгээд ийм юм нэг анзаарэгдчихлээ л дээ. Бас одоо ингээд хиймэл оюухан өөрөө ингээд явж чаддаг өөрөө явдаг машин гэдэг байгаа шүү дээ. Тэнд чи компьютертэй ингээд суулгацсан байгаа. Тэгээ яг хүн өөрөө явдаг машин хоёрыг хооронд нь ингээд тарьцуулаад үзэх юм бол өөрөө явдаг машин нь бол яг ингээд хүний тэр зааж өгсөн параметр дотор нь бол амар сайн ажиллаж чаддаг. Хажуудлахын цагаан зураас шугам мэдрээ бол хараа таниад камераараа явж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд эргэн тойрноо бол харж байгаа камертай байгаа. Тэр болго орж ирж байгаа датануудаа бол ингээд ойлгоод ингээд яваад байдаг. Тэгээ явж итэл одоо юу гэдгийг хажууд нь машин хүрээд ирэх юм бол энэ бол машин ингээд таньдаг. Уртлынхын машин гівэнт дүрснэ ингээд томроод ирэх юм бол уртлын машин юу ажийн тормозоо гიშгэж чинь биос тормозоо гიშгэх хэрэгтэй гэдэг. Тиймэрхүү системээр ингээд явдаг. Тэвэн гутаа тэр юуны химэл оюухантай өөрөө гэдэг машины чинь замаас нь гаргаад ингээд шорон зам дээр гаргаж ичих юм бол датануудаа яаж процесс хийх юм гэдгийг л явждаг юм. Яаж респонд хийх юм гэдгүү гэж нэг тгийж тайлбарлаад байл л дээ. Хүн болохоор за яг дөрмийнхэн хүрээндээ бол ингээд тоглоод машинэ бариад ингээд явж чадна. Гэхдээ бас improvisation гэх юм уу та тийм. Тухайн үед гарч ирсэн шаардлагатай нийцсэн шийдвэрүүдээ гаргаж чаддаг гэдээ ямар ч хүн. Машинэ барьж явлаа, зам байхгүй болоо, шорон зам дээр гараад ирлээ. Эсгүй бол зүлгэн дээр гараад ирлээ. Илжтэй байна, доош уруудах уу, дээшээ явах уу гэж машинэ барьж явж итл уралт нүг харахад бол ажиллаар нь тойрж явах нь бол арай эрсэл багтай гэдэг ийм амар нарийн нарийн жижигэн шийдвэрүүдийг бол өөрийн анзаарлаггүй хүний тарих ингээд шийдэр гаргаад ингээд яваад байдаг. Тим юм дээрээ бол нөгийн компьютерийн одоо хэмл уюух юм бол тим төвшөндөө ерөөсөө хүрээгүй байгаа гэж тайлбарлчихлээ л хэлдэг. Юурын одоо юу гэдгийг чинь нэг хэмэл оюухан ч юм өөрөө жолоодог машин төргээл хийдгэнгүү чинь бид нар юу гэдгийг ингээд харахлын аюу ингийн юм шиг хөшлөө төрч нөө технологи амар олон тусал цатавж байгаа хгүй чинь австрал дээр ихэд чинь нэг том сонир асуудал гарсан юм билээ шүү дээ. Тэгээ тэр нь үгсэн чинь австрал чинь ингээд нөө бүхэл твээрэ жилд 1 см ч юм уу хой зөвхөдлөө 3 зөвхөн хөдөлгөөлт юм билээ шүү дээ. Тэнгүүд яг үгээр GPS-д буталж байгаа. GPS-ээр нүүд чи ингээд нүг энэ би ерөнхийдөө энэ хавьд явж гинэ гэдэг ерөнхийдөө нэг замаа замынхаа гаргалгыг авдаг юм шиг үлээл тээ. Тэнгүүд нь яг үгээр GPS чинь тэр нэг хоошоо ингээд хөдөлж байгаа сантиметрын хэдэн жилдээ чөлөө нэг удаа сольдог байсан юм билий. Одоо энэ жилээс үлээл хойтон гос чөлөө тэрийгээ жил тутам нэгээр ингээд өөрчлөх юм билий л тээ. Тэгэхээр яг үгээр одоо тэр хэрвээ тэр нүг залруулгыг хийхгүй бол тэр машин чинь бол өөрөө нөө GPS-ээр өөрхөн байгаа байршлыг онгоотой заа за би бол энэ зам дээр явж байгаа гэж бодоод байдаг. Тэгэхээр зам дээр ажиллахын дээр өрч юм өөр хаа нэгэн газар явж иж магадгүй. Тэгэхээр яг хөөхлөр ингээл нөө бид нар чинь жишээ нь за тэр GPS нэгдүгээр асуудал дараа нь газрын зураг мөн тий энэ координат дээр мод байгаа мó уул зур байгаа мó зам байгаа мó хэдийнэтэй зам байгаа юм гэмчлэн бүх мэдээлүүд нь оруулж байгаа. Дээрээс нь тэр нөө автомат чулуудлахтай машин чинь нэг хичнээн чүлээ юм нэг сенсортой мэдрэгчүүдтэй байгаа гэж тийм. Тэгээд бас нэг сони юм ин харах юм бол Waymo гэдэг нэг одоо жишээ нь нэг Google-ийн багтаа автомат жолоочгүй машин их гэдэг байгаа. Uber ч юм уу, Lyft ч юм уу тэднүүсийг харах юм бол туршилтын жолоодлоо хэдэн сая чүлөө майл явсан энэ төр гэдэг. Тэг нийт хугацаа. Тэгэхээр чиний хав хүлэр ингээл яг яваал тэр үедээ тормоз гიშгэж юм гээл тээ гихмчлэн тэр бүх мэдээллүүдийн цуглуулчих. Тэнгүүдээ тормоз гიშгэс энэ яагаад юм эргэн тойронд нь ямар нөлөө байсан юм гихмчлэн дээр ингээл нөө амар их мэдээлэл төр боловсруулалт хийж байгаа арай ч юм жоохон мэдээлэл гаргаж ирдэг ч юм уу. Тэрэн дээрээ сайжруулалт хийд юм шиг юм л да. Тэгэл Монголд бол одоо юу гэдэг юм өөрөө жолооддаг машин марга орж ирэхгүй байх гэж байна. Харин тээ. Тэнд орж иртэл бас нилээ авах цагаах шиг юм л да. Тэгээ яг хөө тэгэл нөгөө хиймэл оюуханы чинь
төрөө ингээд эсэ иймэрхүү нэг жишээ авчихсан. Цагаан баба гэдэг ийм амтэн байдаг гэж амирх цагаан бабаны зургуу зүйлэл. Пингвин гэж ийм амтэн байдаг гэж хар цагаантай баахан пингвины зургуу зүйлэл. Тэн готой зебра гаргаад ирээд эзэлчдэг. Тэн гот нөгөө компьютер нь таньд хавьчдаг гайхаад. Хар цагаантай пингвин шиг тэгсэн мөртлөөр юу гэдэг цагаан баба шиг хошуутай хамартай гэдэг ч юм уу. Ингээд бүр амир сонсон датага яаж интерпрет хийх вэ гэд яаж хүлээж авах вэ гэдгээ ерөөсөө конфьюз болоод байдаг учраа олдгоо. Тэгэл яг хэвээр явандаа бол энэ нөгөө датаныхын юмнууд ингээд нэмэгцээр байгаа л өөр нэг төвшөнд төрхөл байх л да. Одоо чинь AI ч юм уу машин лернинг ч амар сайжирсан юм. Саяхан бид нар нүг юу яасан бэхгүй. Google Photos дээр ингээд зураг үзчихэж байгаа. Санамсргүй. Тэгээ тэнцээ чинь нүг ингээд хүмүүсээр нь ангилцсан юм л шүү дээ. Ням мэдгүй. За Google Photos ашигладаг. Google Photos дээр ингээд оронгууд чинь за энэ бол одоо дүл мандахын зураг, энэ бол хиний зураг, хиний зураг гэдэг ингээд ангилцсан мэт байхгүй. Тэгээд би манай нөх хүүхдийн ангилцсан л нэг патгээд ингээд ороод үзэхэд тэр чинь хитэн сартай байх үеийн зургаар нь таньсан байгаа байхгүй. Тэр одоо юу гэдэг юм би бол өөрөө ангилаагүй шүү дээ. Энэ бол тэр гэж ангилаагүй. А тэмгүүд чинь яг хөвлөөр энэ хүний зураг нэг бүгдээрээ энэ хүний зургнууд бүгдээрээ ингээд тэгээд тэнд дотор нь болохоор хитэн сартай үеийн баг ингээд нүүр нэм уулаан ч юм уу тий. Тэмгүүд ингээд жоо хальт хажуу тийшээ хараад нүүрнийх нь тал нь гарсан зураг мурган дээрээс тэр чинь олоо таньсан. Олоо таньсан. Тэмгүүдтэй за энэ бол энэ хүний зураг шүү гэдэг. Тэнгүүд чинь яг хөглөр за хоёр өвчтэй тийм манай хоёр өвч чинь яг ингээд заримдаа ингээд харахад амар төстэй ч юм шиг ингээд харагддаг тийм угаас айл өвчтүүд чинь тэгээд багийнхын зургнууд нь ингээд харахад чи энэ хоёр өвчтэй нэр амгаар ажиллах шүүгээл хоорондоо ярьж идэх баг чинь Google чинь тэр чинь хоёулаа ингээд ялгаад энэ бол тэр шүү энэ бол тэр шүүгээл ингээд ялгч ялгчих чинь тэр нүн ингээд гайхаад ингээд ингээд үзэнгүүд яг тэр зургнууд магадгүй тэр ангилахад бас айгүй хэрэг болж байгаа юмнууд нь мета дата буюу метадата олчих жоохтой чинь юу гэдэг юм энэ ачка бол одоо зураг нь 5 жилийн өмнө авахдсан одоо энэ жоохны зураг тий одоо энэ жоохны зураг энэ хоёр бол нэг хүн биш шүү гэдэг нэг тийм ялгдаг ч юм уу нэг ял гэдэг ч юм уу цаана нэг юм байж л байгаа юм шүү гоохгүй зүгээр инженеэр бодохлоор зургийнх нь бас өөр софтверийнх нь өөрийнх нь бас датанууд байгаа шүү дээ тэр мөрөөр нь бас таньдаг юмнад байгаа л тийм тэрүүгээр нь ч юм ингээл одоо Samsung утсан дээр авсан iPhone утсан дээр авсан iPhone-ийн 10 дугаар generation утсан дээр авсан зургнууд гэдэг нэг юм тэндик мэддэг хооронд нь холбдог жилэн мандар нэг ч тавьдаг юм надад бас байхгүй. Тэгэл болоо тэгэл зураг авангууд чинь бидний мэдгүй маш их дата чинь зурган дотор чинь энэ утсыг хаана GPS-ийн асаасан байл энэ GPS-ийн хаана энэ зураг авах гэсэн юм те. Утс нь босоогоор байсан юм уу хөвтэйгэр байсан юм уу гэх мэт маш олон мэдээллүүд ингээд хамт дагаад явчих жоохоо. Тэр их л мета дата гэдэг юм. Тэр трийг ингээд цуглуул цуглуулж байгаа л нэг юм супер юм их гэдэг шүү дээ тийм шинэ одоо үгдийн хаттууд бол одоо ингээд AI-г бол мөр ингээд тултал нь хийгээд хийсээр байгаа одоо гудамжинд ингээд яваад өнгөрж байгаа хүмүүсийн бүгдийнхэн царайг нь таньдаг болчлоо гэдэг шүү дээ одоо сүлдө ингээд хүний алхаагаар хүнийг таньж гинтэрэгтнийг барьсан барьсан жишээ тийм тэр юу гэдэсэн тэр үстэй амар солиот юмнес сонсож байсан альва нэгэн хотод хэрэг төв гудамжаар нь хэрэг хэмжээний хүн гэхдээ хүмүүс хэр хурдтай алхаж байгааг нь хараад тэр нь тухайн хотынхын хүн амын тоог нь илэрхийлж болдог гинэ. Бараг 70-80% зөв юу те. Prediction rate-ээр илэрхийлж болдог гэдэг байхгүй. Тэгээ дандаа энэ Google-ийн технологид. Тэгээ ингээ бодоод үзээд байхад privacy гэдэг нэг амар хувийн нууцл гэдэг юм чинь бол байхгүй болж байгаа юм шиг. Одоо чи үгүй яах вэ? Юу яаж болно л та? Чиний одоо нэг хүүхдийн гэр бүлийн зураг надад чинь бол хүн хараад ингээд байгаагүй нөх тийм юм хийж байгаа хийхгүй байгаа нь бол ойлгомжтой шүү дээ. Дандаа компьютер систем машинууд ингээд яваад байгаа. Гэхдээ тэр хүн хийж байгаа зэрэг юм. Тэрнийхээ ард талд нь manual юу? Тийм. Оф, that's cheating man. Хийж байгаа шүү дээ. Тэгэл яг Google-ийнх нь айгүй тийм гоё юу гэдэг юм. Үнгүү сервис гаргаж өгж байгаа ч гэсэн бидний хувьд бас тодорхой хэмжээнд бас нэг үн төлж л байгаа байхгүй тийм өөртөөх нь мэдээлэлээ өөртөө гал зарж байгаа шүү дээ өөртөөх нь датагаа оронд нь. Гэхдээ ер нь одоо гэдэг нэг түрүүн хүн хийж байгаа гэдэгсэн тэр юм дээр сонссон байх гэсэн чинь юу яд юм бэлээ. Amazon дээр Mechanical Turk гэдэг нэг юм үйлчилгээ байдсан байх л дээ. Тэгээ тэн дээр болохоор ингээд нүн хүмүүс ингээд бүртгүүлсэн мэдээл. Тэ
Тэгээд ингээд бүрт хүмүүс ороод би ийм ийм юм чадвартай мадвартай гэдэг ингээд тэрийгэ бүртгүүлээ тэгээд шалгалт өгд юм байлээ л д. Тэгэнгүүт нь яг хөглөр нөгөө талд нь болохоор хүмүүс том компаниуд те Америк ажил хийх хэрэгтэй болчоод тэгтээ тэрийг нь хийх хүн байхгүй ангуут нь mechanical Turk гэдэг систем рүү оруулцдаг. Тэнгүүт нөгөөх нь Amazon-ы тэр үйлчлэгийг үнэлж ангуутаа. За энийг бол энэ юм чадвартай хүмүүс л хийж чадах юм байна гэд тэр хүмүүс рүү явуулаад тэгээ нөгөө хүмүүс нь ангилдаг юм байлээ. Аа тий тий наадах чинь. Одоо жишээлбэл нүг юу гэдгийг за баахан видеонууд үзүүлээд ч юм уу тий видеонууд үзүүлээд за анчнаас ингээд том хүнийхээг ин тогтогтгоо ингээд тэмдэглээд агараа ч юм уу тий эсвэл одоо хөгжүүлтэйг ингээд тэмдэглээрэ нэг нь тэмдэглээрэ эсвэл энэ бол одоо юу гэдгийг та нарын хувьд тэгтээ бас бус хэллэг агуулгацсан агуулгадаггүй пост байна уу тэрийг уншаарай гэх тий. Тэнгүүд нөгөөдөл ингээд хийдэг нэг тийм амар том тийм маш олон хүмүүс тоон хүмүүс аахгүй тэр нь болохоор нэг human assisted буюу хүний тусламжтай машин learning-ийн хийхэд зориулад нөгөө хүмүүс ч ингээд мэдээлэл нь ангилж өгöd байгаа. Аа одоо хараад байгаагаар болохоор яг мэдээж хүмүүсийн ангилсан мэдээлэлүүд маш их болцсон тий. Аа тэнгүүд яг гэхэлэр одоо тэр хүмүүсийн хэрэгцээ нь айгүй бага болсон. Тэ. Хэрэгцээ нь багуулод машинууд угаасаа автоматараа маш олон юм таньдаг болоод байна. Тэ. Одоо эдгээр ч ингээл явсаар угаал. Google Translate бас нэг яг тиймэрхүү л өстэй. Тэ. Google Translate бас нэг тийм. Анхандаа бол амар болох юм байсан. Тэгэл явцд нь хүмүүс ашиглал энийг ингэж орчуулах хэрэгтэй, тэгэж орчуулах хэрэгтэй гэж зүгээр сайн дурын л ажил хийгээд чинь үнэгүй ажил хийлгэж чаж гэсэн дээр. Тэ. Тэгэл яг эцэст нь ингээд хараад үзэх юм бол орчуулга хийдэг байсан хүмүүсүүдийг ерөөхдөө бол ажилгүй болгоо ичихэж шүү дээ. Орчуулагч нарыг. Тийм Google Captcha-ыг Captcha гэж тий тэр чинь нэг ингээд нэг юм танихдахгүй текст ингээд нэг зураг харуулчихвал нөгөөдх нь хүн доор ингээд нэг дуурайж бичдэг шүү дээ. Зарим нэг сайт руу орох л ирчин. Одоо ингээд зарим нэг сайт руу орох л ирчин. За энэ зургуудаас машинуудын сонгоно гэдэг баг баг гэсэн машинуудын сонголт дарддаг шүү дээ. Тэр чинь бол ингээд бид нар бол цаана тэр нэг машиныг илүү ухаантай болгохт нь туслаал яваад байгаа байхгүй ерөнхийдөө бид нар ч хөссөн үсэг үл тэгэл тусалж байгаа юм. Google ер нь дэлхийг ижлэх юм байна те. Regulate хийх хэрэгтэй. Google шиг тийм компаниудыг. Одоо надад чинь тэгээд жинхэн нүг сүүлийн нэг жил хоёр жил бол одоо нэлээд том маргаан болоод шүү дээ. Том компаниудыг зохицуулах хэрэгтэй юм байна, жижиглэх хэрэгтэй юм байна. Хүүхний нууцлалын асуудал дээр нь жишээлбэл илүү их хариу өндөр хариуцлага хүлээлэх хэрэгтэй юм байна гэх мэтлэн гэрэмүүд яваад. Тэгээд энэ жил чинь нэг Европын GDPR үлүү тэгээд нэг хөл гарцсан. Тэгээд гэх мэтлэнгээр яг уу Америк болохоор айгүй хоцроод л энэ л гээд байгаа шүү дээ. Яагаад гэвэл Big Tech нь хамаагүй лобби том компаниуд нь лобби ихтэй ч юм уу тэгээд ихэнх том компаниуд нь Америкийн болохоор тэднээс хаа зохицуулаад тэр тэр нэг том компаниуд ингээд дэлхийн бүх датаг авчраа цуглуулад Америкчууд өгчөж шүү дээ. Тэгэхээр наатаа болоо гэд тэгэхээр чи тэднээсээ ч юм уу юу гэдэг нь улс төрийн шалтгаанууд ч гэсэн байдаг юм шиг л. Саяхан нэг юу харсан байсан чи харсан CRISPR гэдэг технологи байна шүү дээ жин эдитинг. Тий. Тэрийг хятадд нэг хүн юун дээр хүүхэд дээр хэрэглэсэн байна гэдэг. HIV дохын юу биш юу лээ? HIV чи юу лээ? Тийм дох. Дох тий. AIDS энэ тэгэхээр юу лээ? Мэдхгүй тэр чи нэг ойрлцоо юм байт юм шиг. Үхэх нь ойлгомжтой болохоор AIDS болчих гэсэн үг тий. HIV байж байгаа AIDS болдог, хоёрдог. HIV нь болохоор вирус тий. Тийм вирусных нь нэг нь өвчнөх нь хэрэглэж үү. Дархлааны олбол юу ч үлээд байх хамсал юу лээ. За тэрнтэй тэр хүүхдүүдийг аав нь HIV-тэй байсан гин үү? Тэгээд эхнэр нь жирэмсэн ч гэлөө. Амар нэг сонь тохиолдол. Тэгээд эсвэл эйжин ч үлээ. Тэгээд хүүхдүүдэд HIV халдахгүйгээд хүүхдүүдийн одоо эмбрио байхад нь эс байхад нь жин эдитинг хийгээд HIV resistant болгоцсон гэж байхгүй. HIV хөрөх боломжгүй болгоцсон гэдэг. Харин тийм. Тэгтээ тэрийг нотлох юу байхгүй, пейпер нь байхгүй, дата нь байхгүй. Тэгээд хүүхдүүд нь тийм хүүхдүүд мөн үү биш үгүй гэдгийг бол хүүхдүүдийнхээ одоо айдентитиг нь ерөөсөөр эцэгийн юм мэдэхгүй хүүхд нь мэдэхгүй тийм юм айгүй нууц. Тэгсэн мөртлөө тэр эрдэмт нь өөрөө болохлээр бол өмнө хангалттай ингээд энэ тал дээр судалгаа хийжсэн, туршил хийжсэн, лабораторид ажиллажсэн, жин эдитинг гэх тээ гений өөрчлөлт юм уу дээр ингээд суугаад ингээд явжсэн.
юу гэж одоо одоо алга болчихлоо нэг үуч хятад нэг хүмүүс алга болоод идэг юм лээ. Интерполын захирлын алга болчихсон шүү дээ. Тэн тэрсэд баригдцэн л да. Уга баригдах нь ойлгомжтой л да. Гэтэ бүр амар аюултай байгаа шүү дээ. Хэд хоногийн дараа үлээ яасан шүү дээ. Олцсон шүү дээ. Олцсон шүү дээ. Эхнэр лугаа нэг хутганы зураг явуулсан юм шүү дээ. Хутганы эможи юм. Нилийн шуугаа шуугаа сүлд нь хятадын засгийн газар заа бид нар баривчилцаа гэдгээ зарласан шүү дээ. Гэтэ одоо хаана вэ? Авилгын эргээр хятадд баригдцсан шүү дээ. Заах дээр жаах. Тэгээд саяны одоо ирдэгтэй бас ингээд алгалцсан тий. Харин одоо чинь ингээд нүг айгүй хэцүү хэцүү юмнууд ингээд байгаа байхгүй. Тэгээд тэрийг нь яаж зохицуулах юм бэ гэдэг чинь айгүй хэцүү байгаа байхгүй. Одоо чинь ингээд технологи ингээд амар олон өндөр боломжууд байгаа. Технологийн ингээд нээлтүүд маш олон хийгдээд байна тий. Тэгээд тэрийгээ бид нэр амьдралд нэвтрүүлэх юм уу нэвтрүүлэхгүй юм уу гэдэг чинь айгүй олон юм дээр асуулт болчиход байна шүү дээ. Тийм хамгийн наадзах наад гений өөрчлөлт үн тий. Өөрөөр хэлбэл хүний генийг өөрчилчихлээр магадгүй тэр өвчин тусахгүй ч юм уу скол өөхгүй урт нас алдаг ч юм уу ингээд маш олон давуу талтай байгаад байдаг. Тэгтээ тэр нь яг үнэхээр зөв юм уу мэдэхгүй байхгүй. Тэгээ өөрөө нүг тэр нь технологийн биш нүг юм этикийн ч юм уу философийн ч юм уу тэг юм шал өөр асуудал орчиж байгаа. Одоо чинь саяхан сүулт нүг юм Бразил ямар юу нэг юм өхөр үржүүлэх гэдгийгсэн чинь нөхөр нь Бразилд үржтгэн юм нэ. Тэр нэг мистек нэг гоё мах гар дэр нэг тийм үхэр юм шиг байна. Тэгээд нөгөө Бразилд үржтгэн яагаад гэсэн чи 100 болонгод үхчихдээ гинэ нөгөөдг нь. Амар халуунд тесвэрлэхгүй. Тэгсэн чинь яг хөглөр генийн бас яг ингэ сайнны наадах шиг чинь хэмгэн өөрчлөлтөд компани гаргаж ирээд халуунд тэр тесгүй байгаа генийг ингэ судалж байгаа даваа хийсэн. Тэгээд өөр нэг юм халуун төсвөрлөдөг тэр Бразилтүүд өөрнийхөө ингээ гейммен нэг харьцуулж үзчихсэн аа энэ гейм нэрхтэй юм бэ энэ гейм нэрхгүй юм байна өдөнгөд авч хаяад тугал хийц юм байна л бэ гаргаад авц юм байна. Тэгээд тэгэнгүүт одоо нүгдэх нь бас ямар асуудал гарч ийм гэхэлэр энэ гейний өөрчлөлт хүнс мөн үү гэхэлэр мэдэхгүй юм яагаад гэхэлэр тэр төрчих жоох байхгүй тэр чинь тийм ээ. Тэгэхдээ үгүй яах вэ гейний өөрчлөлт гэдэг нь бол шинэ концепт ерөөсөө биш шүү дээ. Одоо мал арилдаг хүмүүс бол амт үржилдэг хүмүүс бол бүгдээр л мэджил байгаа штэ. Нохоо үржилдэг хүмүүс те хооронд нь хэлтүүлэл ийм өнгөтэй эсвэл ийм одоо арьстай ийм жигтэй нохоонууд энэ өөртөө таалагч хэсгүүдийн ингээл аваад хооронд нь үржилсээр байгаа л үржилэл үржилэл ингэсээр байгаа л гаргаал ирж байгаа штэ те. Одоо нэм цавчрахыг бол дэлхийн 2 дугаар лайны үед бол арай ийм хойд хоёр үл нь босоо байсан арай нэг юм нохоо шиг хэлбэртэй байсан. Тэр нь тэгэл selective breeding буюу тэгэл яг хойд хоёр хүлэн жоохон суугаа бүгсэн суугаа талтай байхыг илүү гоё гэж харж үзэл нэм завширхны хувьд тэгэл ингээл үржилсээр гол хойд хүлэн ингээд суудаг тийм дүрстэй хэлбэртэй болсон. Гэхдээ юу тэнчэнэ одоо тэр нөгөө үе мөч түнхнээсээ салдаг ч үлээ тийм хүчин тусах магадлал өндөртэй болчихж байгаа байхгүй. Гэхдээ яг тэгэл хүмүүс ингээл gene editing хийгээл ингээл яваад байгаа шүү дээ. Банаан манаач нь бол бид нарийн өнөөдөр иддэг энэ банаач нь бол яг анхндаа бол тийм байгаагүй шүү дээ. Шар тийм байгаагүй. Хооронд нь хольж ялгсаар гал ингэсээр гал банаан гаргаж байгаа. Тийм дээ. Апельсин гэдэг жимс байдгүйсэн шүү дээ. Помело гэдэг жимс эсвэл хаа. Помело юу хоёрыг лимон хоёрыг чөлөөтэй хооронд нь хэлтүүлж байгаа. Хэлтүүлчих яах вэ? Нийлүүлж байгаа л юм часж байгаа л апельсин гэж жимс гаргаад ир. Аа мандарин помело хоёрыг хооронд нь нийлүүлээд апельсин гэдэг гарч ирж байгаа. Тэгээ надад чинь нэг хамгийн анхны тийм юу ч юм болохоор нүн юу лээ кукуруз эрдэнэ шиш эрдэнэ шиш гэж яриад байдаг шүү дээ. Яг байгаль дээр бол эрдэнэ шиш гэдэг юм байхгүй. Гэхдээ хүмүүс бол ингээд яасаар байгаа ч юм уу гараад ирцэн гэдэг. Гэхдээ яг тэр чинь болохоор тэр бол генийг өөрчилж байгаа. Генийг өөрчилж байгаа гэхээс илүү нөө селекц явьж байгаа шүү дээ. Тэр чинь тэгтээ нүн юу гэдэг яг өнөөдрийнх шиг одоо хуучин болохоор чи ингээд за яг одоо аалзыг яматай нийлүүлэх нь арай л нэг муухай сонсогдоод байгаа боловч бол санаа нь бол яг л адилхан л байгаа шүү дээ. Аалзны генийг ямаа нэг энтэй нийлүүлээд тэгээд гарч ирсэн ямаа нь гарч ирж штэ. Тэгээд нөгөөх нь сүүг нэгээ сахалаараа сүүн дотор нь аалзныхаа шүүс явчихдаг. Тэгэж нөгөө аалзны шүүсийг юу яаж байгаа байхгүй. Олборлж байгаа байхгүй. Тэгээд тэр аалзны шүүсийг аалзнаас нь олборлох гэхээр арай жижиг сонигдоод тахлаар нь хэцүү сонигдоод тахлаар нь яваатай хэлээд ямааны сүүнээс гаргаад авчихаа байхгүй.
Тэгээд тэр үгээр нь янз бүрийн ингээд батарей лидер хийж болдог. Яг амар үнэтэй л тусч байгаа л да. Тэгэхээр зөвхөн нөгөө туршилтын лабораторийн нөхцөл байдалд ингээд хийж байгаа. Би бол надах чинь юу л гэж бодож байгаа. Зөв буруу гэхээсээ илүү селект чинь болохоор миний ойлгоод байгаа болохоор одоо ингээд нэг хоёр юм ингээд нэг ойролцоо авчир тавьчаад тэгээд хоорондоо нийлэх нүг юу гэдгийг ингээд хараад тэр нь болохоор яг цэвэр байхлын шалгалтаар явж байгаа хэрэггүй. Ер нь бол За. Миний хараад байгаа. Natural уу? Тийм, байгалийн шалгалтаар. Тэнгүүд чинь одоо болохоор чинь шууд ингээд нөө лего өксөрч байгаа юм шиг өксөрч чиж шүү дээ. Тэр нь л өөрөө нэг жоохон асуудалтай байгаа юм шүү. Тийм. Яг хоо. Одоо юг тийм чинь нэг сая сүулт бол ингээд нүг Америкт Холливуудад бол нэг модонд ороод байгаа гэрээнд хийвэр амт гэсэн чинь үнэг гэ тээ. Тэгэл тэгсэн чинь тэрэг үснүү тээ. Тэгээд тэгсэн чинь тэр чинь баг юу лээ 60 үлөө 70 оноос хойш Оросод явсан туршилт байгаа байхгүй. Тэгэл тэр чинь ингээд 10 үнэг авчраад 10 чөлөө хэдэн чөлөө 20 30 үнэг чөлөө барьж авчраад хүнтэй ингээд орчулж ойртуулж үзэл тэнгууд нь хүндүү ингээд дайраад муха ашлаад байгааг нь гаргаад нү буцаад ойд нь тавьчих хүнтэй гайгүй байгаад үн авчраад тэгээ хооронд нүржүүлээд зулцгнараас нь зулцган гарангууд нь ахиад хүн рүү муха ашлаад байгааг нь авч гудамжинд гаргаж ачим гоо модонд нь авч тавьчих тий. Тэгээ ингээ явсаар гоо одоо хүн урахаа болцсон гоохгүй нөгөөх нь тий. Тэр чинь юу вэ? Force evolution шүү дээ. Хүчээр эволюцийн гэдэг. Тэгээ яг хүн байна шүү дээ. Селекц нь яг хүн үнэ. Байрлах юм биш. Хүний оролцоотой. Хүний оролцоотой болчих жоо. Human assist evolution. Тэгэнгүүт одоо гэхдээ генийн өөрчлөлт чинь болохгүй шин шууд ингээд баг лег өксөрч байгаа юм шиг. Тэ. Нүг яг хүн нүг юу гэдэг нөгөө талаас ингээд нөгөө харахаар чинь байгаль гэдэг юм чинь өөр өөр зохицуулах өстой юу том юм байгаад тах шиг. Тэнгүүд нь тэр нүг ингээд зохицуултыг нь зөрчичлэр ч юм уу асуудал үүсээд шүү дээ. Одоо чинь ингээд сонирхолтой юмнууд байгаа даа шүү дээ. Чинь номхон далаа ингээд загас явж явж ирсэн аа самсргүй байдлаар ингээд нэг хүн авчиад ч юм уу авчиад Атлантын далаад авчиад авчиж шүү дээ. Эсвэл Атлантын далаан загсыг явуучаад номхон далаад авчиад авчин гучин бодоолгож авах. Тэгээ тэр системд нь ерөөсөө таарахж ахчихгүй юм байна шүү дээ. Багаас нь олдгдсан байсан. Сүүлд тэр нэг юм нэг арслан загс гэдэг нэг амар юм нэг юм загс үү гэхтээ. Тий. Тэр чинь хаан Америкт авчиад нэг нөхдөд авчиад сүүлд хайц юм шүү. Одоо Флоридагаар дүүрэн зөндөө юу байгаа штэ. Матар тэгээд том анаконд ами Флоридад байх эсгүй. Нөгөө хүмүүс exotic animal гээд анаконд идэрэ авчирч гэртээ тийжэж байгаа дургуун өрхлөр аваад гадагшаа шидчих. Нөгөө тэн байгальтай дасан зөгцөөд яг тэр нөхцөл байдал дээр дасан зөгцөөд тэрийг барьж иддэг юмтан байхгүй. Тэгэл үржээл ингээд яваад байдаг. Аврах том байгаа ихтэй. Флоридагийн. Тэгээ одоо сая өнөөдөрхөн тэр нөгөө Vox Borders дээр Колумбиа гарчин тий. Колумбиад явж байгаа хөх нөгөө залуу. Тэгээ тэрнийхээ сургуульчлагын нэг хэсэг нэгсэн чинь нөгөө Пабло Эскобарын хуучин эдлэн дээр гэж. Хэ хипогийн ясуулттай зүгэж гэсэн чинь тэр нүг усны өхрөө баахгүй тий. Тэр нөгөөх нь ингээд ярьсан чи яг ихээр Африктаа баахлаэр тэр чинь ингээд юу яадаг нэ тэр чинь ингээд нэг ус мус уу ингээд нүг хуур ашлын үе мүйэр нь өгч мөхдөг тий. Тэгээд үрж өгөхөд аюу хэцүү үүдэг. Тэгсэн чи одоо тэр чинь Колумб тавьчаад экваторын бүс тавьчихсан дулаахан байнгын устай. Бага хүнстэй юм гэж бохоо. Зүгээр ч амар үрдчих юм гэдэг. Тэгэд хамгийн асуудалтай нь яг үхлээр нүдч мангар том. Тэгээ бүр хаас айгуу газар явдаг. Дээрээс нь тэр чинь юу лээ? Статистикаар бол жилд арсланд чөлөө арслан матарт бариулсан хүмээсээ усны хөрд бариулсан хүн нэг ол юм байна шүү дээ. Тийм. Үхсэн хүн. Тэр хүнийг ингээд ганц хазвал тэгээд шууд чаддаг ч юм шиг. Гэхгүй яах вэ? Тэгвэл хүн одоо ингээд чи яриад байгаа шүү дээ. Яг зөвхөн чийж биш л дээ. Хүн болгоны ярьж байгаа юм нь болохоор байгалийн ингээд нэг тогтсон баланс байгаа шээ тийм. Хүн тэрийг нь эвдээд байна гэсэн нэг санаа илэрхийлээд байгаа шүү дээ. Дунд нь оролцоо хийгээд оролцоод юу гэдгийг одоо хүлэмжийн хийхээр ялгаруулаад дэлхийн дулаалт нөлөөлж ийм эсвэл нэг амтныг нөгөө нэг твээс нь авчиад нөгөө тв дээр нь аваач тавиад үржүүлээд ингээд балансын алдагдуулаад байна гэд. Хүн өөрөө тэр байгалийн систем нэг юм биш үү? Бүүр арай томоор нь харах хэрэгтэй биш үү? Дэлхий өөрөө Африкаас усны өхрөө Өмнөд Америк руу аваачмаар санагдаад хүн нэг биологич биш үү?
Мэдгүй зүгт. Жага тэнэг юм л да. Тэнэг аргумент л да. Мэдгүй л дээ. Одоо юу гэдгийг тэн нэг айгүй асуудалтай байгаад багхгүй чинь тэгэл одоо юу гэдгийг технологийн амар олон боломжууд байна шүү дээ. Чинь ингээл гудамжаар нэг жижигхэн камер тавих, гудамжаар гудамжаар авчаа бүх хүмүүсийг тань мэдээлэл цуглуулъя гэвэл тэрэн шиг амархан өнөдр боломж байхгүй. Тэрийг ингээд ашиглаад бид нэр гэмт хэргийг илрүүлдэг сайжруулж гинөө сайжруулж гээд хүмжлэнгээр маш олон давуу талтай байж байгаа. А нөгөө нэг сул тал нь болохоор ч мэдээж нөхөө хүний нууцл, хүний аюулгүй байдал те. Хүн өөрөө юу хийх дуртай хяналтгүйгээр одоо жишээлбэл хүн ямар нэг юм хийх боломж байх ёстой шүү дээ жишээ нь. Наад чи одоо ярьж болчиход байгаа. Чиний яриад байгаа тэр нөгөө код байгаа шүү дээ. Коди тестинг системи арай нэг жоохон урт хугацаанд хэрэгждэг томруулсан хөлбөр юм биш үү? Өөрөөр хэлбэл хүнд одоо нэг технологи гаргаад өгчлөө те камер. Тэгүн гут нь камер ингээ бодомж нь тавиад зорилго нь бол айгүй сайн зорилготой байсан. Санаа нь бол гимт хэрэг гарч байгаа явдлуудыг бичиж аваад дараа нь тэр гимт хэрэгтнүүдийг илрүүлье гэдэг. Тэгээ яваад ирэн гут нь нууцлын асуудал үүсэж байгаа шүү дээ. Тест хоёр нь ороод ирж байгаа шүү дээ. Тэгээ тэр одоо юу гэж код чигвд гэдэг юм гэсэн үг шүү дээ. Тэгүн гут нь тэрийг засах патч хийж байгаа шүү дээ. Засвар буюу шинэ одоо юу гэдэг дүрм журм гаргаж ирдэг ч юм уу. За шинэ дүрм гаргаад ирэн гут нь дахиад нэг асуудал үүсдэг. Ингээл ургаал бие биенээ засаал ингээл яваал ингэсээр бол нэг тодорхой хэмжээнд төрээд гарах алдаа багасцсан. Бүх тэр гарах алдаануудын дандаа ингээ патчворк хийсээр байгаа л явсаар байгаа л. Тэгээд яа гэдэг амар ховор тохиолдол үед гардаг л тийм алдаанууд гардаг болох. Тийм хэмжээнд очиж байгаа юм шүү. Зөвхөн яхаа би яхаа камер мавер дээр жишээ авч яриад байна л да. Гэхдээ ер нь бид нар ч одоо технологи ингээ төгжөө яваад байгаа болохоор бид нар өмнө хийж үдчихэж байгаагүй, өмнө тийм хэмжээнд хүрч үдчихэж байгаагүй нөхцөл байдлаа айгүй хөөсж байгаа шүү дээ. Угаасаа нүүсэх болгондоо ингээд технологич болохоор угаасаа нийгэмээсээ төрүүлээ хүчиж байгаа байхгүй. Тийм, тэгэл яг та нийгэм тэгэл технологитойгоо таасан зохицгол одоо Facebook-ийн одоо энэ хувь хүний нууцлын асуудал тийм. Өмнө нь бол Facebook шиг тийм хэмжээний өргөн хэрэглээтэй тийм том дэлхийд аяар гэсэн тавьсан тархсан сүлжээ ерөөсөө байгаагүй. Тийм сүлжээг нь гаргаад ирэн гут чинь одоо нэг хэсэгт амар гоё явж ирсэнээ сүулдэ тэн дунд нь бол яаж ямар аргаар хиний эсрэг хүний эсрэг одоо эсвэл бүлэг хүмүүсийн эсрэг ашиглаж болох юм байна гэд систем нугасаа тийм байгаа штэ. Тэгэл мөнгөө төлн реклама тавина. Тэгэл дүрм жогын юу ахгүйгээр зөрчихгүйгээр ингээл рекламын тавиад тэгээд үр дүн нь бол амар сайн ч юм уу чи нэг үр дагавартал нэг юм болж байгаа байхгүй. Гэхдээ эн чинь бол өмнө нь юу хийж байгаагүй тэр болгоныг бол урчилж харах боломжгүй штэ. Чиний яриад байгаа одоо тестүүд чинь кодор ингээд яриад үзэх юм бол айгүй олон төрлийн тестүүд ингээд явагдаад байна гэсэн үг байхгүй. Real life case continuous integration. Хамгийн энгийн юм ч болохоор чинь зүгээр ингээд юу гэдэг ямарваа нэг юм чинь сул талтай дагуу талтай айлэл нь хоёулаа байгаад байгаа штэ. Тэгээ чи хамгийн энгийн нэр их юм бол нэг оюутан надаас нэг асууж ирсэн штэ. Гар утс юу нэрэггүй юм биш үү? Яагаад гэдэг гисэн чинь чинь хүмүүс ингэ нэг хөдөлгөөнгүй болгоод тань хараа юм утгаад байна гэдэг аахгүй. Гэхдээ тэгвэл хин яг тэрэн дээр яг тулаад ярих юм бол тий шүтэнц хотгоч гэсэн хэрэггүй байхгүй. Яг адилхан технологи шүү дээ. Тэгэхээр чинь нэг ингээр нь хоолоож ханд идчих болно эсвэл өөрийгөө төлөөж чадаж болно. Тий нөгөөдгөр нэг ингээр нь махаа хэрчээд идчих болно эсвэл өөрийгөө хорлож болно. Окей. Тэрэнтэй адилхан гар утсан утс бүгд л яг л тийм кейс байхгүй. А технологи болохоор чинь ингэ төрүүлж хөгжөөд нийгэм нь араас нь явж байгаа. Тэгээд араас нь ингээд нэг зохицуулт хийх гээд хичээгээд одоо юу гэдэг нь ирээдүйд юу болох вэ гэдгийг ингээд нэг таамаглах гээд ингээд яваад байгаа байхгүй. Сая Европын холбоонд гээд хэд чинь. Тэгэл яг үр дагавар нэг юм болно шүү дээ. Тэгэн гут нь юу гэдгийг тийм зохицуулт хийвэн гут чинь тэр улсад технологийн компаниуд үйл ажиллагаа явуулах сонирхол үү болдог ч юм уу. Тэгэхээр одоо хөрөнгө оруулалт эдэр нь багасаал эдийн засгийн үр дагавартай байж болох байхгүй. Тэгээд ирэхлээр за хуулийнхан зохицуултаа тэрийг ойлгож эргэж харж үзээд засаал ингээл явна шүү дээ. Нэг юм чинь бол хизээч үргэлж ингээд юм зогсох байдалтай байгаад ах шаардлахгүй. Тийм. Шинэ хувьсэгч оруулж ирлээ, шинэ variable оруулж ирлээ. Тэрнтэйгээ ингээл та хүн ямарваа нэгэн байдлаар хүмүүс нийгэм эднэрт дасаал зохицол засаал алдаал ингээл яваад байгаа байхгүй.
Одоо чинь нүг сая Европын холбооны энэ жил оруулдаг хуульмалчид юм л шүү дээ. Чи шинэ Facebook ч юм уу Google дээр ч юм ороод миний тухай ямар ямар мэдээлэл авах цуглуулж байгаа юм. Тэрийг ямар зорилгоор ашиглаж байгаа гэдгийг нь харуулна дээ. Тэгээд дээрэс нь яг үгээр хэрэглэгч бол одоо өөрөө мэдээлэл хэр удаан хадгалуулах юм бэ гэдгийг сонгон монгон ч юм уу те. Ингээд нүг нарийн заавал хуулийн шаардлагыг тавьчих жоох байхгүй. Яг Америк улсуудад шин тэрнэлүүл нэх удахгүй орчхол юм шиг харагдаад байгаа юм л да. Тэгээд бусад орнууд мэдээж яах вэ? Нүүн ингээл дагаалууд юу гэдэг нь тэр Европын холбооч нь бүх гишүүдтэй ингээл тулгачж байгаатай адилхан одоо магадгүй хэсэг хугацааны дараа цаа манайхтай 8 хийж байгаа ч юм уу удаалдаа хийж байгаа улсууд ийм юмтай болох хэвээр тийм болох хэвээр ингээл тий. Одоо жишээ нүүн арилгатай тэмцэх конвенц бонвенц гэдэг шиг нэг тийм гаргаж ирж байгаа л тэгээд нөгөөх нь ингээл нэг дэлхийгээр л нэг урагшлах болох та. Мэдээж тэр дунд нь тэгээд яг хүмүүртгийг хүсэхгүй тэрийг буруугаар ашиглах сонирхолтой ч юм уу янз бүрийн юмнууд байх тох юм байна л тийм. Угаасаа ямар ч айлч үед гарт гэл. Алдаа зан тэр алдаагаа засахгүй хэзээ л явна. Заримдаа тэр алдаан системээ нураачна. Тийм манад бол асуудал нийлээл их байна. Одоо тэгээ хизээ яаж засагдаж яаж явах юм бэ гэдэг. Ямар цогцолтой байхгүй байх шүү дээ. Юуны хувьд хувийн нууцлын асуудал. Хувийн нууцлын хувьд ч юм уу сквал одоо юу гэдгийг нууцлаас мэдээлэл алдагдвал яг ямар хариуцлага үлээх юм, энэ хариуцлага үлээх юм ч юм уу. Тэгээд цуглуулсан мэдээлэл яаж цуглуулах юм, цуглуулсан мэдээлэлээ яаж ашиглах юм, яаж ашиглаж болохгүй юм ч юм уу те. Гэхмчлэнгээр ингээд нэг айгүй нарийн нарийн юмнууд ямар төрд байгаа ямар дата нээлттэй байх ямар н хаалттай байх ингээл одоо жишээлбэл зарим хэсгээс нээлттэй болоод байна л да. Гэтэл тэрнийх нь аюулгүй байдлын яаж хангах юм ч юм ингээл амар олон зохицуултууд байгаа шүү. Одоо чинь нүг и баримтын чинь датаг хин ашиглаж байгаа ингээд тэгэхээр бидний гүшт. Тэрг бол нэг даргаийнхэн дүүн ч юм уу ахын ч юм уу найз ч юм ашиглаж л байгаа. Хин аксесттэй байгаа. Тийм. Тэгэл яг хөө тэгэл нэг төвшин төрөөлж наа чи тэгэл болж ийн болохгүй тэгэл нэг дэврээл хил болоод гарч ирнэ. Тэрэн дээр нь хариу үйлдэл нь бол амар эсрэг том хариу үйлдэл хийн. Тэгээд тэрийг зогсоод тэн гот нь буцаагаал хариу үйлдэлээ одоо тэр нөгөө эсрэг юу терминэр баяра багсгал гэвэл юу л гэдэг ойлгож байгаа шүү дээ. Тийм. Саяны сая Facebook-ийн ингээд тасалж байгаа. Саяны Facebook-ийн асуудал бол тэгэл 16 оны 17 оны нөө сонгуулаас л болж үсэж байгаа шүү дээ. Америк хэлчихсэн сонгуулаас тийм. Тэгээд Мьянмарын асуудлаар асуудал асуулаад Мьянмарт баахан баха буддистүүд нь юу нэ дэлалын шашинны хингийн хүмүүсэдэг буулан хэлэх гэдрийг буу юм болж штэ. Тэрнээс чинь болоод ансан сүчи хүртэл өөр ноблийн шагнал хураалгах хураалгацсан ч юм уу. Уу яг хаа зүгээр ер нь бол үгүй тийм миний харж байгаа өнцөг болохоор ер нь бол технологи бол хөгжих ёстой. Яаж ч юм хөгжин. А энэ дээр бол үгдгийн хөгжил бол тийм буруу ч юм уу сул тал буруу бол байхгүй. Мэдээж л тэр нэг сул тал бол нэг үг байгаа даа шүү дээ. Хүн өөрөө төгс биш болохоор бүтээл хүртэл бас дагаа төгс биш байдаг юм а гэдэг шиг хүний бүтээж байгаа хөгжил технологи нь бас ахаал ямар нэгэн байдлаараа жоохон сул талтай ч юм уу тийм. А түрүүн нэг ярих гад мартчихвал дөрөнгөөс бодоодсэн яг хуу технологийн давуу тал сул тал гээл тэнгууд чинь одоо чинь за хятад гээл үзэхлэр чинь нөө хов хүний нууц гэдэг ойлголт энэ чинь байхгүй бараг шиг байхгүй байгаа тий тэнгууд яг хөглөр хувийн компаниуд төрмийн хөглөр бүх төрлийн мэдээлэл судлаа цуглуулад тэгээ тэн дээрээ химэл оюухан хийгээд явсаар угаад одоо бараг Америкас зарим талаар хамаагүй илүү болчиход байгаа хөөхгүй тий. Аа, тэнгууд ингээд хүн төвөгийн за цахим төлбөр тооцооны хороо хэрэглээгээр бол одоо дэлхийд бол номер 1 тий бид нар бол одоо тэр энэ дандаа ингээд шагшаал яриалаа шүү дээ тий гар утсаараа бүх төлбөр тооцоогоо хийж юм хоолоо захиалаад авч юм төвөөгөө захиалаад унж юм таксинда төлбөр хийж юм тий гудамж нь гуйлгах чинь хүртлийн үе чатын кодтой тэгээ тэрүүгээр уншуулад ингээд гуйлга гуйдаг ч юм уу хэмжлэнгэр ингээд нүг аюу олон давуу талтай байл. Тэгээ саяхан бас нэг нийтлэл уншижсэн чи тэрний бас сул тал гэж үсэн айгүй том юм байна. Нэмийн ингээд айгүй том хуваалт юм байл та. Тэгэд яагаад вэ гэсэн чи ингээд ухаалаг утас авч чадахгүй ядуу хүмүүс яах вэ? Эхлээд тэр чи ингээд нөгөө нийгмээс ингээд гадуурхагдчих жоохгүй. Захим шилжилтэнд ингээд бүгд орчингууд нөгөө бэлэн мөнгө ухаалаг утас авч чадахгүй
чадахгүй ч юм уу те. Тэгээ дээрэс нь байнгын интернеттэй байж чадахгүй ч юм уу нэг тийм усууд нь гээ нийгмээс гадуурхагдчих. Орон нутгийн бартертах л хэлэхтэй. Мэдгүй одоо тэр чинь нүнээс нь зөгсөн шүү дээ. Тэгэл тийм үү. Тэгэл бол тэр нүнээ аягүй хэцүү болчиход байна гэдэг аахгүй тэр нь шин. Тэнгүүтээ одоо юу гэдэг нүг утас хэрэглэх чадваргүй ч юм уу хүүхдүүд яах. Скул өндөр настангууд яах. Тэгээ одоо ингээд хаттад бол яг очоо үзэхлээр чинь шал амар болсон гэдэг аахгүй. Тэгээ автобус нэг газраас очоод бэлмэнгөө хөтлөө гэхлээр хариул мөнгө байхгүй. Би чатаар хийчих гэж сунжиж болсон гэдэг аахгүй. Би ярины сайхан бэйжэнд явж байгаа такси зуусан чинь нөгөө өөдөөс хаттал хөрлөөх юм. Тэгээ ахта ойлгохгүй юм чи. Тэгэл яг нөгөө ви чат маа тэгэл тэгэхээр наа тийм байгаа гэл суугаад явбал тэгэл яг таксиныхаа төлбөрөө дэлгэл кэш гаргаад шиж дахиад ярилцуулж байгаа гэж би ви чатаар мөнгө авдаг аа гэдэгэд санаа нь бол тийм л хийх гээд байгаа байхгүй. Тэгээ кэш дээр ч гэдэг нь хийж явсан л даа. Харилт байхгүй. Харин тэр юм хэд тэгээд бэлэн мөнгө ашиглахаа ойлгохлоор тийм асуудал байна. Одоо төгөнгүүд нүг бас л нүг технологийн хөгжлийн чинь нүгээ сул тал гарч ирж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ихэл хятадын дүр зохицуулах хэрэгтэй болчиход байгаа хөөе. За одоо тэгвэл энэ чинь юу гэдэг юм технологи хэрэглэх давуу талтай боломжтой худалдаачтна боломжгүй худалдаачтаасаа амар том давуу талтай болчиход байна тийм боломжтой хүмүүс нь боломжгүй хүмүүсээсээ бүр их давуу талтай болоод байна. Боломжгүй байгаа тэр доор байгаа нь болохоор дээшээ гарах боломж нь барь байхгүй болоод ингээд хаагдчихад улам л доош орох гээд байна тийм. Тэгэхээр яг энэний балансыг яаж барих хэвтэй чи ямар бодлого хэрэгжүүлэх хэвтэй гэх мэтлэн гэр дахиад ихтэй засгийн газар аягүй том толгойн өвчин болоод байна. Төрөнгөд чинь хөдөө орон нутгатаа бол чинь амар хэцүү гээд байгаа хөө. Хөдөөний хүн ингээд хотод орж ирч чаа буцаад гараа явахуд хэцүү тий. Одоо тэгээд сая чам шиг жуулчд бас аягүй хэцүү гээд байгаа шүү дээ тий. Очлоо бэлэн мөнгөөр хэрэглэж болохгүй, карт уншиж уншиж болохгүй, WeChat-ыг хэрэглэх гэхэлэр хятадын банкнд данстай авах хэрэгтэй ч үлээ тий. Тий. WeChat нь гадны банктай хамтарч эхлэх шаардлагатай болж байгаа юм шүү дээ. Мэдгүй. Гоё opportunity шүү дээ. Гэхдээ би ер нь бас тэгж бодоод байгаа. Технологи одоо энэ гений хөгжил, гений өөрчлөлт мөрчлөлт дээр гээд хүн төрөлхтөө ерөөхдөө бол баян ядуу гэж хуваагддаг байсан бол одоо бол шин шин юм технологид гарцтай хүмүүс, гарцгүй хүмүүс гэдгээр ингээд хуваагдаад ер нь бол хүн төрөлхтөө хоёр ингээд өөр тийшээ хөгжлөр ингээд явах гэж бодоод байгаа байхгүй. Гений бид нар хүссэн ч үсээгүй ч хичээ нэг цагт эдгтэй ч байх, эдэхгүй ч байх, нэг хүн ямар ч төс эсэг хүмүүс болвол ингээл юу байгаа л гэний өөртөө хийгээл эхэлж байгаа байхгүй тохиолдол шиг тийм. За тэр саяны тохиолдол үнэнч вэж магадгүй худлаач вэж магадгүй ноцлох баримтууд нь ерөөсө байхгүй байгаа. Зүгээр л нэг хүн ил үгүй байгаа байхгүй. А гэхдээ тийм юм бодож байгаа хүмүүс байгаа. Эсвэл тийм юм хийж болох юм байна гэдэг тийм санаа юг сэтгэлийг ингээд төрүүлээд явуулж байгаа байхгүй. Тэгэхээр эсвэл одоо өнөөдөр хүртэл бол мөнгөтэй хүмүүсүүд нь бол хамгийн эрүүл хамгийн сайхан гоё гэсэн хоол олоод аваад ид чинь эрүүл мэндийн асуудал дээр хамгийн сайн эмнэлгүүд дээр яваад очичихна гэхэл иймэрхэн нөгөө амьдрахад нэг таатай амьдралын юм таатай өртөнд ингээ бүрдүүлдэг байгаад байсан. Тэгээд дээрэс нь нэмээд мөнгөтэй хүмүүст болохоор боломжууд нь хамаагүй ойрхон байдаг, хамаагүй их болтдаг. Наад захын л одоо юу гэдгийг мөнгөтэй айлын хөвгт мөнгөгүй айлын хөвгт хоёулаа сургуульд орох гэж шалгалтандаа бэлдэж байна гэхэд бол мөнгөтэй айлын хөвгтүүд нь хажууд нь тьютер аваад туслаад өгөх боломжтой байгаа байхгүй. Тэгээ шалгалтын дээр арай илүү гонаадаг юм. Иймэрхүү жишээгээр ингээл хуваагдаад байгаа. Энэ технологи орж ирснээр энэ юу ч нь ялгаач нь бол бүр амар экстрим болмох гэж юм бол эмчилчээд байгаа юм л шүү дээ. Доохойг уу? Тийм. Аа имжилж байгаа юм билий. Гэхдээ тэр чинь доохыг болол ингэж байгаа юм байлаа. Би хамгийн анхны доохоос имжлэгдсэн хүн бол Германы нэг өвчтөн байгаа байхгүй юу? Доох HIV-тэй байсан. Тэгээд яасан бэ гэхээр чүмэг шилжүүлэн суулгах операц байгаа байхгүй юу? Тэгээд доох тусдгүй тийм одоо биений дархлаатай тийм хүмүүс байгаа байхгүй юу? Тийм хүннээс аваачаад чүмгийг наваад доохтой хүнийхэн чүмгийн солиж байгаа байхгүй. Тэгэхээр цусныхын төрөл мөрлөн өөрчлөгдөд доохоос бол идгэрж байгаа, ингэж ирж байгаа. Гэхдээ тэрнийхэн тэр операцийн амжилттай болох магадлал нь бол бас аюу бага юм хэлээ л дээ. 50-50% ч үлээ амьд гарах нь 50-50. Тэгээд идгэрсэн ч гэсэн ер нь толгоо нүддэг амар их зөвөртэй янз бүр байгаа юм билэ. Гэхдээ яг шинжлэх ухааныхаа хүрээндээ бол доохоос бол идгэрж болж байгаа. А хоёр дахь нэг хувилбар нь болохоор HIV-г
юу ажиллаж байгаа юм ууж байгаа suppress хийдик. Тэгээд цуснт их нөгөө HIV-ийн хэмжээг ингээд тоолж үзэж байгаа штэ тий. Тэгэл имээ уугаад ирэхлээр тэр нь мэдрэгдэхгүй хэмжээнд ингээд буугаад алга болчихдөг. Тест хийхлээр нөгөөтх нь гарч ирдгөө. Имээ уухаа бэлгэхлээр нөгөөтх нь очиад гараад ирдэг, сэтрээд гараад ирдэг. Тиймэрхүү маягаар л одоо ингээд ерөөхдөө бол зөвхөлт хийх юм. Саяхан тэр нүний гадны компани, Английн компани зүйл өдр чинь нэг хэмжлэх арга нь олчлоо гэд. Тэгээд тэр нь баталгаажчлаа гэдэг хэлсэн байхгүй. Тэгээд тэрийг нөгөө би бол сам мэдэхгүй юм чи ойлгохгүй юм чи. Тэгээд уншихлээр нэг хүнээс нь дээж мэж аваад тэгээл ингэсээр гол имчилт юм л л тэгтээ тэр чинь нэг хашийн бараг 50,000 долларч 100,000 долларч имчилгээнийхэн зардал нь тэгэхээр тэр чинь бол бас л нэг мөнгөний л асуудал болоод байгаа. Бас тэр гений өөрчлөлтөөр бол бас юу аа CRISPR-ийн технологиор бол өндөр юу гэдгийг хамгийн дөрөнд бол хүмүүс юу сонгох вэ? Хүүхдээ бол амар супер ухаантай болох маар байна л гэх байна. Эсвэл бол амар юр бүс юм ур чадвартай болох маар байна гэдэг тиймэрхүү юмнаас л эхлэх байх гэж би бодож байна. Тэгэл хэсэг хугацааны дараа бол тэр чинь ноорм болох уу? Хоёр ингээл хуваагдтал хоёр өөр төрлийн хүмүүс бол явчих штеп. Хэдийгээр хүн болгоо адилхан гэдэг боловч бол хар хүмүүс өдэг цагаан хүмүүс өдэг ирэх үед бол бүх юмны хувьд бол адилхан байх хэрэгтэй. Адилхан ирэх хэрэгчлээ эдэлж явах хэрэгтэй гэдэг. А гэхдээ олдж байгаа боломжууд нь бол мөнгнөөс хамаартай болчиход байдаг. Яг тэрнтэй адилхан мөнгөтэй хүмүүсүүд нь ухаантай болох боломжтой бол явчихна. Тэгээ илүү баяжих. Илүү баяжих ч юм уу ухаантай дараа мөнгөтэй хүмүүсүүд яа гэдэг юм бол болжлах болдог ч юм уу яадаг ч үү тиймэрхүү системээр ч юм уу. Тийм аюул байгаа хэл гэж бодож байна. Тэрийг бол тэгээд өнөө Jurassic World дээр дэгдэг шүү дээ. Гений өөрчлөлт мөрчлөлтөөр би тэнийг оролдоо та нар мэдгүй юмар хамаагүй тоглож яж дараа нь асуудалд орох шүүгээд өнөө хилээд идэг шүү дээ. Тэгээд замруудыг аврахгүй аяал гэдэг шүү. Unintended consequence гэдэг үү? Тэр шиг бид нар бол аюул олон мэдгүй юм чинь. Тэгэл явах те. Тэр болгондоо ер нь алдаа нь бити аймар алдаа байгаасаа гэж бодоол гарсаа алдаа болгон дээр нэг patchwork хийгээл яваал байгаа шүү дээ. Гэвэл хэн ч гэсэн тэг яах вэ? Нэг юм юм яачвал чи ингээд таргалдгүй болно, амар гойлог бит болно гэвэл тэг л хүн хэн ч гэсэн л яаж хийж байгаа л хэлэх гээл үзэн шүү дээ. Тэгэхээр чи юун дээр айгүйх ан зарагддаг. Латин Америкт бол одоо тэр бол мис тасл нь бол одоо сүп хөгччихэд байгаа гэдэг бац. Тамирчдын дунд бол амар хан зарагддаг байгаа зүйл. Ямар ч нөө тамирч дундаас ингээд анонимус санал асуулга ингээд явуулдаг. Энэ имийг хэрэглэснээр, энэ допингийг хэрэглэснээр та хийж баригдахгүй. Таны үзүүлэлт бол баталгаатай, бараг баталгаатай болно. Та ялах нь тодорхой болно. Гэтэ таны нас одоо юу гэдэг 10 жил, 20 жилээр богиносноо гэхэд бол бүгд төр 80-90% нь бол ууяа л гэдэг гинэ. Yes гэж яригддаг. Тэгээд ерөнхийдөө бол тамирчдын юунаас нь харахад бол одоо энэ допингийн асуудлаас ингээд тараад өцгöd бол айгүй л түгэн юм л асуудал байгаа хэрэг. Бүгдээрэл тодорхой хэмжээнтэй хэсэгт бүгдээрээ ч яах вэ? Бүхэл спортод хэрэглэгддэг. Гольфинг дээр хүртэл нүдэндээ апрэч хийхийг одоо уулна. Миний бодлоор бол допинг гэж үзэх байхгүй. Unfair advantage үсгэж байгаа шүү дээ, тийм ээ. Шудраг усаар өөртөө давтал үсгэж байгаа. Аа. Мөнгөтэй нүдэндээ апрэч хийлгэлээ. Нүдний шилгүүгээр амар сайн хурц хардаг болно гэсэн үг. Яг тэгээд энэ чинь тэгэл сайжрал угаасаа тэгэл хөгжлийн чинь сайжрал явах нь тэгэл зохицуулах гал үнэн тэгэл яг үнэхээр зохицуулж чадахгүй юм. Хөгжил нь явж байгаа буруугаар ашиглаулаад нэг амар том асуудалд очихгүй юу те скул ер нь л өдөрт энэ чинь яриад байгаа шиг нэг дэлхийн ингээл хуваагдал байгаа шүү дээ. Тэн дээр нь хүн төр засгууд яаж сайн зохицуулт хийж чадах юм уу чадахгүй юм. Тэгээд одоо Америкт бол одоо тэгэл яг технологийн компаниуд энэ дагсан хүмүүс нь маш баян. Тэгээд нөгөө хэсэг нь айгүй ядуу. Нэг тийм хэсгүүд санхүүгийн хэсэг нь айгүй баян. Нилээд жилийн өмнө би чинь Silicon Valley-д явж байхад чинь Facebook-ийн IPO хийснээр дараахан юм шиг шүү дээ. Нэг жил, хоёр жилийн дараа очих гэж чинь.
нэг хүнтэй уулзаад ярихад би бол одоо ингээл баг байр авах гол 10 жил мөнгөө зөвлөлж ирсэн чинь сая Facebook IPO гэж миний харж исэн байшин нэг бач хөлтөө авчлаа гэж байгаа байхгүй тий. Нүгүүд нь болохоор ингээл Facebook-д ажиллаж исэн хувьцаа бол хувьцаагаа гаргасан чинь нүгүүд нь юу дий тий анрил буюу яг боддоос амир ил өндөр үнэлгээтэй болохоор маш мөнгөтэй болов тэгэл тэр их ингээл бүх байшингууд нь зарагдаад дуусчих шүү дээ. Сан Францискод бол одоо технологийн салбарт ажилдгүү хүн болоош хоор бол амьдрахад маш хэцүү. Ажилдаг байлаа ч гэсэн бас амьдрахад маш хэцүү тий. Амар үнэтэй болчиход байгаа гэдэг шүү дээ. Тэгээ тэрнтэй адилхан тэгээл нэг давуу тал сул тал тэгээл энэ ялгаа ч юм уу гэдэг юм ингээл дэлхийн нийт баялагын ингээл хуваарлалт ч одоо улмал шоголоод байгаа шүү дээ. Тэр нэг граффити зураачийн талаар сонссон уу? $250,000 болсон гэдэг. Тэр юу байсан лээ л дээ. Жорогны подкастер бас орж ирж ярьж лээ л дээ. Амар солиотой нөхөр. Гэтэ ер нь бол айгүй тийм чөлөөтэй боддог сэтгэдэг нөхөр лээ л дээ. Яраг ин сонсоод байхад. Тэгээд яг нь ер нь бол зураач хүн. Тэгээд зураг граффити дээр зурсаар гад нэг ер нь бол Америкийн стандартаар бол баян юм болсон. Сайтан болсон байсан юм л дээ. Тэгээд айгүй нэр үнэтэй олдход амар хэцүү болохлээр Facebook-ийнхэн дуудаж ирээд гуйж хагаад зураг зурулсан гинэ офисынхаа юун дээр хан дээр граффити зурулсан. Тэгээ төлбөрт нь та кэш авахгүй эсвэл хувьцаа авахгүй гэхлээр хувьцаа авъя гэд. Тэгээ хэлсэн чинь нөгөөх нь компани паблик болоод нэг хэсэг чинь $250,000 олцсон гэж байгаа юм. Тэгээ мэн хүн тэр мөнгөнд юунд яаж зарцуулдаг вэ? Амар сонирхолтой байгаа юм ч гэсэн. Тэнийг тэнийг имиж хийчихэж байгаа юм чинь. Ер нь зүгээр л амар юу болсон. Нэг бодлын жоох үгч нэг бодлын амар чөлөөтэй сэтгэдэг юм шиг. Жинхэнэ артист. Тэнд хэлтер одоо. Одоо нэг юудын технологийн ч юм уу юг дижитал дивайдыг яаж багасгах уу? Яаж хүмүүст илүү боломж олгох юм те? Яаж илүү боломжтой болох юм? Боломжийг яаж илүү тэгш хуваарлах юм гэдэг л одоо нөө явж явж байгаа л айгүй чухал болох юм шиг л шүү дээ. Дээр нэг тэдний нэг видео үзлээ. Тэр хаан сайтан болох вэ гэдэг нэг тийм нэг тухай тэр нэг Норвегийн чөлөө нэг бачка ярьж байгаа хөөхгүй. Тэгээд гисэн чинь тэн дээр ингээ ярьж байгаа. За сайтан болохын тулд ингээ бид нэгээр бодох юм бол татвар маш бага байх хэвээр юм байна. Тэ? Тэгэх юм бол би сайтан болох юм байна гэж ингээ бодно гэд. Тэнгүүтэ нөгөөдөгч ингээ амар олох үзүүлэлтүүд ингээ харьцуулаад судлаад исэн чинь Скандинави орнууд амар хамгийн олон сайтантай юм л шүү дээ. Тэ. Юу нэг тад өшөжө. Яг хүн нэг юу хүн амд ногдох хуваарай. Тэгсэн чинь тэрэн дээр нүг тэгээд тэрнийг ингээд нүг тайлбарлаад яах лэр нөгөөдөх нөгөөдөж ингээд авахгүй чинь. Ягаад Скандинави орнууд юм баян байгаад байгаа юм бэ? Тэ? Сайтанд төрөх боломж нь хамаагүй л байгаад байгаа. Тэгээд сайтнгаа ингээд тоолохлэр ч гэсэн бас айгүй олон байна гэж яриад байгаа байхгүй. Тэ нөгөөдөх нэг юм нь болохлэр энэ бол ингээд өндөр татвар авч байна. Тэ өндөр татвар авч байгаа нэг хэсэг хэсэн. Их мөнгөдөөс нь их өндөр татвар авч байгаа. Бага мөнгөдөөс нь бага татвар авч байгаа. Тэгтээ тэр нүг боловсрал нь өнөөг байгаа гэх юм ихэнх Скандинави орнуудад тестгүй маш хямдхан. Тэгэхээр яг үгээр боломж ингээд тэгш хуваарлагдаад эхлэхлээр нөө хүмүүсийн чадвар нь айгүй сайжирч тийм байл та. Чадвар нь сайжраад бүтээмж нь нэмэгдээд тэнгүүд нь тэнцэнээсээ ингээд өршөлдөөн нь сайжраад ч юм уу тэрнээс тэнгүүдээ хаа тэрнээс цойлж гарах нь илүү хэцүү болгоод ч юм. Тэгээд ингээд компани байгуулъя гэсэн ч гэсэн яг үгээр тэнцэн ажиллах хүчин тэр хамаагүй олон хангалттай байдаг юм тэр. Тэр ингээд амар олон юм төлөлдөг тэрнээ үүсэх юм бол эдийн засгийн талаас аюул шинээр нэг олж үзье. Ингээд сонирхолтой сонсогч шүү дээ. Хүн болгонд адилхан болцоо олох хэвээр. Тийм боломж боломжийг ерөнхийдөө айлвал хадлахын л олох хэрэгтэй болчиход байгаа хэрэг. Одоо манай тэр хамгийн наад захын боломж нь бол юу л болж байгаа шүү дээ. Эрүүл мэнд болон эрүүл мэндийн аламж болон боловсрал айл хэрэгж байгаа шүү дээ. Тийм тэр чинь одоо юу гэдээ ингээд бүх нийгмүүдийг манер ингээд судлаад үзсэн байхгүй. Тэгээд шинэ ядуу хүн байж хаад дээшээ гарах боломж ч юм уу тий. Дээшээ гараад ядуугаас салах боломж нь хэдэн хувийн энэ төр ингээд судлах хэрэг Скандинави орнууд аюу өндөр юм билээ л дээ. Тийм ээж аав нь хинч үеж болохоор байхгүй. Ээж аав нь хинч үеж болно. Гэхдээ хүүхэд нь боловсрал эзэмших, тэгээд боловсрал эзэмших өөрөө хичээх юм бол тэр боломж нь бүрэн хэлттэй байхгүй. Гоё юм уу? Амар сонинд. Тэгсэн чинь энэ дэр нүг аюу сонинд тоо гарсан чинь нэг хүнд ноогдох тэр бомбт нь долларын тэр бомбтны ха тоогоор
ямар улс тэрэг үүжсэн гэж бодож байна чи? Хятад. Монгол юм уу? Хятад. Исланд ээ. Исланд аа? Тийм. Сэний. Ганцхан тэр бүмтэнтэй юм байна. Тэгээд нөгөөх ингээд нөө нэг хүү амийнхаа зоо байна. Сайн хүн Монгол юу вэ? 100 сая хүнд ногдох тэр бүмтний тавар гэхэлээр 3 бол тийм юм л дээ. Ганцхан тэр бүмтэнтэй тэр нөхөө ам нь аягүй жижиг юм. Цөөхөн бол 200 мянга юу вэ? 300 гаруй мянга. Сайн чи статистик аномал байна. Гэхдээ тэнцэн Исланд ч бас тэгэл боловсрал боловсрал нэг юм нөгөө ч илүү хямдхан ч илүү нэг айгүй юу юм биш та айгүй сонгоо. Гоё өнөрлөл шүү дээ тийм. Гэхдээ тэр онодоор ер нь явж үзэв. Гэхдээ яхаа тэгэл бичлэг эднэр энэ үзэл ерөнхийдөө бол жинхэнэ социалист Этиопиа гэдэг гэл байгаа шүү дээ. Социалист гэдэг нь яг нөгөө хуучин социалист коммунизм гэдэг утгаараа биш. Гэхдээ ер нь нийгмийн халамж болон бүх талаасаа бол айгүй зөв бодлого зөв хөгжөөд ингээ явцсан байгаа. Татар өндөртэй гэхдээ бас өрсөлдөх чадвар дээр энэ боож хаагдлаагүй тогтсон системтэй. Ер нь амьдрахтай аюу таатай орчинтой гоё гоё нийгэм гоё улс л гэдэг байна шүү дээ. Ер нь бол видео л үзэлтэй гэж л байгаа юм л та тэгэл. Яг яваад үзэхлээр ямар үт юм бол. Гэхдээ нүг яг яваад үзэхлээр чинь тэгэл Норвег морвег явал 700 цал ирсэн хүмүүс бол тэгэл яа ямар амар үнэтэй юм бэ? Таксинд суухгүй 700 доллар төллөө гэл толгоос ихсэрсэн л орж ирдэг шүү дээ. Уу яг тэгээд тэр чин татвар гэдэг нь яг уу аливаа нэг газар амьдраад нийгэмд амьдарч байгаа бол амьдраад бүгдээрээ хамтдаа нэг юм мөнгө нийлүүлээд юм хийе гэх юм бол заавалжгүй татрын систем байх шаардлагатай байдаг шүү дээ. Тийм. Орлого их бол за яаж ямар шоу хэмжээтэй хинээс нь хідэн төгрөг яаж авах вэ гэдэг нь бол ондоо хэрэглэв юм л дээ. Маргаантай. Тэгтээ бол Скандинавын орнууд бол баячуудаас их авдаг юм л шүү дээ. Тийм. Ер нь бол логик бол тийм л байгаа шүү дээ. Их чалентай, их мөнгөтэй, өндөр мөнгөтэй бол арай ахихан татар ээ. Тэгээд ирэхлээр чинь ерөөхдөө бол нэг амьдрахад доотлын хэмжээний нэг мөнгө байгаа шүү дээ. Юу гэдэг вэ? Тэр бүмтэн ч ядуу хүн ч тэр хоёрыг хэрэглээ бол ерөөхдөө бол айгүй бага хэмжээнд л байгаа шүү дээ. Тэгээд хүн нэг жилд одоо үсрээл 100 мянга 200 мянга цаг юу гэдэг бүр амар супер тасаг л хийх юм бол 500 мянгаар л хэрэглээндээ зарцуулж болох байхгүй. Өдөр болгоод юу гэдэг идэж уух юм их бол тэгэл тэггүй 10 сая долларын вино уунад гэж байхгүй шүү дээ. Тэрнтэй адилхан тэгээд тэрнээс дээш нь болохоор ерөөхдөө бол хөрөнгөлүүлэх мөнгө цуглуулах мөнгөсгүй бол өөр ундаа юмд ашиглах мөнгө бол авчиж байгаа байхгүй. Хэрэглээний яг доод хэмжээ сайхан амьдрахын хэрэглээний доод хэмжээ бол тэгэл жилдээ юу гэдгийг өнөөдрийн төвшөнд бол дэлхийн аль ч улсад очив ерөнхийдөө бол 100 сая доллар. Монголд бол жилийн 100 сая доллараар бол амар тансаг амьдарч болж байгаа. А гэхдээ Америкт очив ч гэсэн супер тансаг биш ч гэсэн ерөнхийдөө бол дунджаас тэгээ. Тийм, дунджаас тэгээ гайгүй амьдарч болж байгаа. 100 саяар Австралид очих юм бол бас яг нэг дунджаас дундж хавцал ингээл амьдрэх болж байгаа байхгүй. Европ дээрээ хөрөх байх л та гэж. Европ ч чамд шүү. Гэтэ яг зүгээр нөө яг нөө хүн талаас нь гэдэх юм бол сайн ингээл нөө GDPR гэнтэр хэмжлэгээр зохицуултууд нь айгүй зөв тий. Тэвгдгийн өрсөлдөөнийг ингээд зохицуулъя антер гэдэг юмнууд нь яг шудрах өрсөлдөөнтэй байя ч юм уу тэр нэг зарим зохицуултууд нь айгүй илүү ч юм шиг над харагдаад байдаг юм маш юмнууд байгаа. Тэгтээ зөв юмнууд нь бас тэр хэмжээгээр байгаад л байгаа. Би ингэж бодоод байхгүй. Төрөө чамаас нөгөө блокчейн дээр гэдэг жоохон хэлтур дурдаад асуугаад байсан. Ерөнхий санаа нь бол блокчейн чинь юу биш гэдэг байгаа шүү дээ. Төвлөрсөн ийм систем биш. Ямар ч одоо санхүү одоо хамгийн хүмүүс төр темжтэй ойлгомжтой юм болохоор санхүүгийн байдал дээр л ахшгүй юм л дээ. Мөнгө төгрөгтэй үгээд холбоотой асуудлууд авах юм бол төв банк юм уу төв зохицуулах байгууллагатай холбоотой л явж байгаа. Арилжааны банк ч байна уу, улсын банк ч байна уу, төрийн банк ч байна уу те. Тэдэр нь мөнгөний хэвлдэг, бүлгээг нааш чашаа хийдэг, баталгаажуулдаг, мөнгөний хуурамч байна, жинхэнэ байна гэдгээр нь ялгаж өгдөг. Бүх юмнууд ингээд хийж өгдөг. А блокчейн нь болохоор тэр гол тэр төвийнх юм аваа хийчин. Тэгээ хүн болго өөр ингэсэн компьютертэй болохоор буюу гар утастай байгаа болохоор тэр гар утаснууд нь бие биенийхэн гүйлгээгээ ерөөхдөө баталгаажуулдаг тийм систем гэдэг. Мөн үү? Тэр харилцан баталгаажуулдаг гэж байна.
харилцан баталгааж болж байгаа. Чи бид хоёрын хооронд хийсэн мөнгөний шилжүүлгийг болвол системд оролцож байгаа бүх хүмүүс бүгдээрээ өөртөө компьютер дээр тодорхой хэмжээндээ тэрийг баталгаажуулаад харж байгаа. Тийм. Ерөнхийдөө хянаа авчиж байгаа. Өөртөө хянаж байгаа биш. Гэхдээ зүгээр гар утаснууд нь ингээд баталгаажуулаад хянаад тэгэхээр хуурах магадлал нь бол боломжууд нь амар багуулаа авчиж байгаа гэдэг. Миний бодоод байгаа юм болохоор ийм системийг санал өгөхөд ашиглаж болох уу гэдэг байхгүй. Тэгэхээр одоо бол цахийн үнэмлэх одоо иргэний үнэмлэх юу ч гэдэг нэг юмараа бол тэрийгөө үзээд өөрийгөө энэ хүн би юм уу гэдгийг баталгаажуулаад тэгээд нэг газар очиад цаашаар ингээд уншуулад явж байгаа шүү дээ. Санлын уншуулад тэгээд яг санхүүгийн байгууллагатай төв банктай харьцуулах юм бол яг адилхан сонгуулийн төв хороч гэдэг нь нэг зохицуулах байгууллагын бүх саналуудын бүгдийг цуглуулж хагаад тоолоод чи хэдэн санал авсан юм чи хэдэн санал авсан байна гэдэг ингээд хуваарлаа явчиж байгаа. Төв зохицуулах байгууллагын өөрөө сонгуулийн зохицуулах хороо гэдэг л тийм. Тэр нь өөрөө болохлээр хүмүүс үдирдэж байгаа болохлээр аливаа нэгэн үед алдаа гарах магадaltaй эсвэл болвол янз бүрийн нөлөөлөлт автах магадaltaй байгаа байхгүй. Тэгэхээр нэгэнт ерөнхийдөө бол технологийн үн мөнийхөө хувьд бол мэдгүй л байлтай. Гэхдээ өнөөдөр яг технологийн боломжийн хувьд бол блокчейн гэдэг юмыг бол арчлалт санал өгөхөд бол боломжтой юм байна гэж би хараад байгаа байхгүй. Боломжгүй шүү дээ. Яагаад? Гэхдээ блокчейний чинь нэг давуу тал нь болохоор ингээд бусдаас хамааралтай болчих жоохгүй. Жишээлбэл системийг бүтнээр нь урааж чадахгүй. Тэгээ бүтнээр нь ингээд нураахад хэцүү. А тэрнийх нь нэг аюугийн нэг дам нөлөө ч юм уу юу гэхээр ил тод байдлахгүй. Чи тэнцэнэс юу ч нууж чадахгүй. Тийм. А сонгуулийн санал гэд санал дээр наатаж ашиглах хэвэл төлөө гэдэг хүн хин санал өгсөн бэ гэдэг нь бүх хүмүүст харагдаад тэгээ бүх хүмүүстэй нийлүүлж байгаа баталгааж чиж тэнцэн очих ч аахгүй. Тэгэхээр яг хөглөр наадах төр чинь нүг арчил дээр ч юм одоо яг нэг сонгуул дээр гартаг шиг чинь асуудал واخгүй. Өөрөөр хэлбэл би хүнд авчаад тэгээ за маа чи тэрэн саналаа өгнө шүү. Үсгээд очиод нэг бууд болгочдөг ч юм уу. Тэсгөл мөн өгчдөг. Төнгөрийн тэр хин санал өгж байгаа надад харагдаж байгаа واخгүй. Тэр систем юм байдлаар харагдаж байгаа шүү дээ. Тэнгүүд за чи тэрэн санал өгөөгүй шүү дээ навшраа гэж юм уу. Эргэж очиод дарамтлах скул мөнгө нөхөхгүй бах. Тим юмд орох боломжтой байгаа даахгүй. Өнөөдрийн систем нь болохоор юу гэх юм. Өнөөдрийн бид нар ингэж яваад байгаа сонгуулийн систем ч болохоор чи өмнөөс 200,000 цаас авуулж болно уу? Амж болно. 100 цаас авчулна уу? Болно гэхдээ яг орол хин санал өгөх нь чиний асуудал байгаа байхгүй. Тэгэхээр за point-ийн аргумент гэдэг чинь бол ойлгож илвэн л да. Тэгэхээр чиний ашиглаж байгаа assumption чинь болохоор суур таамаглал чинь болохоор өөрөө юу гэж байгаа штэ. Санал өгөх нь бол хүнд өгнө гэж байгаа штэ. А миний бодлоор бол хүнд өгөх биш. Одоо бол бүр ингээд анхнаас нь ярий гэж бодоод байгаа л да. Яг аргумент аюулгүй ойлгодог болох юм. Хамгийн энгийнээр ингээд ярихлаар чинь Эстон чинь одоо юу гэдэг дэлхийд даяар хамгийн анхны захим сонгуул явуулсан улс гэдэг байгаа штэ. Одоо ч гэсэн тэрийг хэрэгжилж байгаа. Хүн бол гэрте ингээ байж байгаа тань юм захим иргэнийхээ өмнөлгийг ч юм уу нэг юм тусгаад хөрөмжөнд хийж байгаа санал өгж болдго юм бэ. Гэхдээ бас өөр нэг юм нь байдг учраас ямар санал өгсөн бэ? Биеэрээ очиж дараа нь тэрийг өөрчлөх боломжтой байдаг юм байна. Өөрөөр хэлбэл яг үгээр хүн ингээд тэр нь юунаас хамгаалаад байна вэ гэхээр би тэрийг нэг юм уншиж чана ингээ гайхаад байна гэхгүй. Тэгээд доор нь ингээ тайлбарууд нэс байхгүй. Тэрний үгээр хүн ингээ гэрт нь очиж байгаа тэ нүүмний чинь ямар ч юу ч хийж болно шүү дээ тий. Явчиж чагаад нөгөө төхөөрөмжөнд юм уншуулж ангуутаа чи яг одоо тэрэн саналаа өгөх гэж байгаад өгүүлж болох байхгүй юм. Тий. Тэнгүү тэрийг нэг өгчөнгүүтэй манай хүн дараа нь яг хөвлөр очиж чагаад өөрчлөх боломжтой болчих жоохгүй. Тэгэхээр блокчейн технологи ч юм уу ингээд ороод ирэхлээр хин одоо нүүний биткойныг чи бид нар яриад идэг шүү дээ. Жишээ нь цаав тойгдгийн хамгийн нууцлалтай хин хаана юу хийгээд байгаа нь мэддэхгүй гэж яриад байдаг. А тэгтээ хөвгөлөр энэ данс ийм үнтэй холбоотой юм а гэдгийг нь олчих юм бол болчих юм бол асуудал үүснэ гэдэг харин тийм асуудал үүсэх гэдэг шүү дээ. Тэр чинь тэр хүн хизээ хинээс хитэн дүгрэг авсан яасан ээсэн энэ систем дотор ямар гүйлгээ авсан гэдэг бүх түүх нь хадгалагдаад үлдчихэж байгаа хөөхгүй. Тэгэхээр тэр нь чинь ингээд трейс хийгээд олоод авчиж байгаа шүү дээ. Тэрнтэй адилхан яг хөвгөлөр ингээл за чи яг янз бүрийн
сөрөг нөлөөнд автах магадлал өндөр болж байгаа юм гэдэг байгаа шүү дээ. Санал нь бол ил тод болчих. Араас чинь юм жаргал хараа л үйж гэсэн үг шүү дээ. Би миний хэлэх гээд байгаа санаа нь болохоор өнөөдөр би нэг хүн их хурлын гишүүнд манай тойрог дээр 2-3 хүнээс нэг нь ингээд саналаа өгөө сонгож байгаа тийм. Нэг хүн тэр хүн бол тэр дүүргээс тэр хүмүүсүүдийг бүгдийн төлөөлөл явьж байгаа байхгүй. За бүх хүмүүсийг төлөөлөхө болио гэж бодож зөвхөн намайг төлөөлөе гэж бодож байна. Тэгэн гут энэ дураач нь их хурлаар очиад их хурл 4 жилдээ хэдэн ширхэг хууль баталтыг тий. За 100 гээд бодъё заая. 100 хууль батлахад би хууль болгон дээр нь би бол янз бүрийн саналтай байна. Гэхдээ би бүх тэр ирхвэ тэр хүнд өгсөн байгаа байхгүй. Тий. Наад чинь болох тэр бол надад таалагдахгүй байгаа. Тэгэхээр тэр асуудал болгон дээр нь за яг хаа тэгээд юу өдөр болгон нэг хуулийн дээр би өөр санал өгдөг бай гэж байгаа юм биш л дээ. Гэхдээ ер нь бол санаа нь бол тэгж юу надад таалагдахгүй байгаа гэхлээр би өөрөө тэр тухайн асуудал дээр боёо референдум шиг те бүх нийтийн санал асуулах шиг тэр асуудал дээр өөрөө саналаа өгмөр байна. Намайг төлөөлөөд тэр хүн 100 хуулийн дээр утгаар мэдээд ингээд юу яачих. Систем надад арай таалагдахгүй байгаа байхгүй. Тийм. Гэхдээ нөгөө одоо юм тийм. За саяхан хэдэн өдрийн өмнө ч гэсэн гарч исэн сая хэдэн жилийн өмнө саяхан хэдэн жилийн өмнө одоо нөгөө биткойн, блокчейн гэдэг нэг юм ингээд шуурж байхад л ерөнхийдөө ярьж исэн юм багахгүй. Хүмүүс ингээд гаргаж ирээл ямар нэгэн асуудал ингээд ярихлээр оо наадах чинь блокчейн рүү шидэж болох юм байна гэд яриад их юм а тийм байхгүй шүү дээ. Тэ одоо Facebook-ийн бүртгэлийг блокчейн руу шилжүүлчихвэл одоо амар болохгүй болох юм байна гэж яриад их тийм бол байхгүй шүү дээ гэд барай тэр мэдээлэл өгөн байдлынхан хариуцсан захирал Алекс Там асуул хүний хүмүүс тэр бичиж байгаа юм. Яг тэрнтэй адилхан одоо юу гэдэг бид нар ингээд ямар нэгэн асуудал ингээд гарч ирэхлээр одоо саяны сонгуул гэдэг тийм сонгуул ингээд гарч ирэхлээр наа чинь яг үүндээ технологийн асуудал шүү байхгүй. Зөвхөн нийгмийн асуудал тийм хууль эрх зүйн асуудал байхгүй. Өөрөөр хэлбэл блокчейн гэдэг шийдэл бид нарт байж болно. Окей, бид хууль эрх зүйн асуудал дээр технологи л оруулж болохгүй л гэл арай хэлбэр болох санаа байхгүй. Гэж л би асуугаад байгаа бол чинийхэр бол айгүй эрсдэлтэй юм бэ, дими юм бэ. Технологийнхаа өөрийнх нь яг тэр суур одоо юу гэдгийг мөн чандар нь бол бүх юм нээлттэй. Бүх юм нээлттэй. Тийм бүх гүйлгээ бол бүгдээрээ нээлттэй. Гэхдээ блокчейн дээр би одоо миний асуух гэдэг юм дараагийн асуух юм болохоор чи бит хоёрыг хийсэн хоорондох гүйлгээг энд чи бусад нэг блокчейн дээр оролцож байгаа хүмүүс бүгдээрээ баталгаажуулж байгаа шүү дээ компьютерууд нь баталгаажуулж байгаа. Гэхдээ нэг гар утасныхаа эзэн өөрөө ухаад чи бит хоёрын хооронд яг хідэн төгөргөний гүйлгээ наймаа хийгдсэн байна гэдгийг илэрхийлж болох олж болох. Биткойн дээр бол олж байгаа шүү дээ. Олж байгаа. Олж болох уу? Болж байгаа шүү. Гэхдээ тэр данс нь биткойныг ашиглах данс би өөрөнгө ингээд нээж байгаа шүү дээ. Тэр данс нь минийх гэдгийг бол баталгаажуулж болохгүй тийм. Яаж зүгээр тэр хоёр дансны хоорондох гүйлгээ хийгдсэн байна гэдэг нь. Тэрийг ашиглахдаа тий ухаад байвал энэ данс энэ үнтэй холбоотой юм байна гэдгийг бас тодорхойлж болох уу? Тэгэл компьютер чинь олгаалч шүү дээ. Тэгэл компьютер дээр чинь гаргаж ирэл өө ин чин аа ин чин сайнаа гин данс биш юм биш. Түү сайнаа хэл үгэн л өмнө шилжүүлж ийсэн харилцаа гэхдээ тэгэл бүгд юм баг гаргаж ирэв. Тэнгүү чинь нүг яриад хамгийн ихэнд ирчихсэн юм жаа ярьж байхгүй. Нөгөө хөвгийн нууцлал нь яах юм бэ те? Юу гэдгийг бүх юм ингээ биткойн л ингээ шилжлээ. За тийм үг тийм те одоо нэг одоо сая бас нэг юм бодит амьдралтай болсон юм байна укгүй тэр юу гэсэн чи э баримт нэг залуу ингээд э баримт дээр аптекараа бэлгэж авцсан юм байл л дээ. Тэнгүүтээ яг ихлээр бэлгэж авсан гэдгээ нуугаад тэгээд кэнгисхийг нь ураад э баримтын кодын нөгөөд ихчтэй заа заа маа гэж өгсөн нэ. Ихч нь уншилгуутай чи аптекээс бэлгэж авсан юм биш үү гэсэн гэж. Тэр шиг чи асуудал нь яг ихлээр биткойн дор чүмүү ин блокчейнд орчвол бас ингээд яаж мэдсэн тэр юм бид тэр нь бас хадгалагддгийг нэ лайт юм бэ тийм нохт ямар ч аргагүй болох юм байна тийм яванд бол тэгэхээр чи ингээд нэг хүн одоо юу гэдэг саяхан нэг Маркос Мексико үзсэн үзсэн тэрэн дээр л агүй гоё байгаа сте тэр нэг ингээд цагдаа явчаад
нэг мафийн толгойлогчийн оффист нь хулгайгаар ороод дотроос нь барим барим тулгаалж байгаа шүү дээ. Одоо тийм боломж авахгүй. Барах байхгүй шүү дээ. Яг л камертай. Хөдөлгөөн илрүүлэгчтэй бла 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 гэдэг. Тэгээд хин орсон яас ийс юу алга болсон бүгдийг нь мэдчихэж байгаа. Тэгэхээр чи яг тэр үед бол одоо үүдийн ингээд хуучны нууцлал гэдэг айгүй болон гоё юмнууд байсан одоо байхгүй болж байна. Тэгээд компьютер л нь бол хакердах боломжууд нь бас тэр хэмжээгээр бас ажиллахын дэгцэн л байгаа гэж бодож байгаа. Үйл нь хэвэл нэгдчихэж байгаа л тийм. Яаж хийж байгаа ямар нэгэн аргаар үнэхээр хүсэх юм бол нэг улсын тагнуулын байгууллага нэг хүнийг бол яаж хийж байгаа компьютерлэн нэвтэрч болох юм байли тийм. Ямар ч хамгаалт яаж хийгээсэн, ямар ч encryption хийгээсэн тийм. Зүгээр л хэр уур чадвартай хийх нь вэ гэдгээс л хамаарч байгаа шүү дээ тийм. Тэгээд яг хөө зүгээр ингээл нөгөө технологиуд ингээл амар хөгжүүл зүгээр ингээл ингээд бодлоо та жишээ нь нүгдгийн саяхан сансрын хиймэл дагуулын технологи хөгжиж байгаа техникийн гайхамшигт тухай гэж нэг юм видео танилцуулга үзэж байгаа байхгүй. Тэгээд тэрний яасан бэ гэсэн чи ерөөсөө хиймэл дагуулаас ингээд шипинг каргонуудыг ч юм уу те далаа дээр явж байгаа бүх ус онгоцнууд уг нь өөрөөр нэг юм жижиг төхөөрөмжтэй байд юм байл. Ингээд ID-тэй те би бол ийм тхэн ийм ус онгоц шүү мох сонгоц шүү гэдэг тэгээ нэг юм ID-тэй. Тэгээ тэрийг ингээд хаа явсан газар ингээд цацруулж авд юм байл. Тэгээ тэрүүгээр нь яг хөө ихлээр тэр ус онгоц нь хаашаа явж гин юу гэж юм гэдгийг ингээд намайг мөрддөг те мөрдгөлжүүлдэг. Тэгсэн чинь яг хөө ихлээр одоо нэг эдийн засгийн хоригт орцсон те Иран, Иран ч юм уу хойцлонгос энэ төрлийн нэг хөтөд байгаа шүү дээ. Тэнгүүд нөхтүүдийнх нь ус онгоцсон дэр нь хідэн тийм төхөөрөмж өгдөг гинэ. Таарсаг цараа өөртөөж явж идэв. Падгаал асаагаал унтраагаал өөртөөж тэг. Тэнгүүд нөгөөх нь ингээд мангар том нүүрс ачсан ус онгоц тэнгүүдэд дотор нь загас шин ус онгоц ч юм уу тэг. Тэнгүүд нь яг хөглөр тийм асуудал бол ингээд байгаад байна. Тэгсэн чинь хиймэл дагуулын технологи хөгжүүлснөөр яасан бэ гэсэн чинь ингээд далаа дээр явж байгаа бүх ус онгоцуудыг ингээд дээрээс нь ингээд зургийг аваад тэгээд яг хөглөр энэ онгоц хаашаа явж байгаа ямар онгоц вэ гэдгийг бүгднийг ингээд бүртгэлжүүлэх нь нэ. Тэгээ бүр хамгийн амар нь нэг зургийн одоо сансраас авч байгаа зургийн наривчлж аягүй өндөр болсон юм байна. Тэнгүүд яг хөглөр юу ачиж байгаа гэдгээсээ гадна тэр өмнө юм далаа дээр тусч байгаа сүудэрнийх нь сүудрээр нь ойролцоогоор хичнээн хэмжээний ачаа ачсан байгааг нь хүртэл бодож гаргана гэдэг аа. Супер. Тэрнүүд чинь окей яах вэ? Мэдээж ял тод худалдаа. Яа. Тэ бас зөв. Гэхдээ бас надад ч би хийхэд амар амрах юм бол ярьж байгаа шүү дээ. Нөгөө талд нь яах вэ? Зүгээр бас нэг ингэж хоригт орцсон мөртлөө ингэж нэг юугтэй ингэж ганц удаа хэрэг хийцэн. Гэхдээ айгүй сайн хүн байж болно шүү дээ. Тэгэл ганц хэрэгээс бол бүр ингэж амьдралгүй болгож шүү дээ. Гэх манай тагнуулд ажилдаг залуу дуртай хүүхдийн хуучийг сонсож байгаатай л адилхан шүү дээ тийм зөриөд бусаар ашигладаг тийм тэгэхээр технологич нь тэгээд сайн ч юм уу ч юм дээр нэг юу ажиллаа энэ технологиг сонссноо цаг хугацааг нааш чааш хөдөл гэж болд юм байна гэд тэг концепц нь юу вэ гэхээр Афганистанд ч үлээ Иракт ч үлээ дайм болж исэн дайм болж л байгаа л да гэхдээ яг нилээдэн жилийн өмнө ингээл байшгагаал эн тэн дэлбэл дүүсэл ерөөсө тэрийн ерөөсө илрүүлэхэд амар хэцүү байгаад байсан. Тэгээ яг тухайн үед Америкийн нөгөө нис хүчний байгууллагад ингээл нэг онгоц нь камертай супер камертай тим систем байсан. Тэр нь тэгэл хоттой гөрн байг нисгдэг гинэ. Тэгээд байнгын тэр үүсэт байгаа дэлбэлтүүдийг яаж илэрхийлэх вэ, яаж олох вэ гэдгийг бол асуудлаа шийдэх гэж үзэж байгаа хгүй. Тэгэл хоттой гөр хүний нүдэнд үзэгдэхэрэггүй харагдахааргүй амар дээрээ супер камерс болгочихвол хитгэн онгоц ингээл тэр чигээр нь скандал яваад байгаа байхгүй. Тэгэхээр тухайн хотын хотод болж байгаа үйл явдлыг тэр чигээр нь зүгээр камераар бичлэг хийгээл явж байгаа байхгүй. Дэлбэрэлт боллоо. Төвөн готн заа окей хаан дэлбэрэлт болсон хизээ болсон гэдгийг нь хараад камераас нөгөө системээс хайшгаа шүүгээл явж байгаа байхгүй. Тэгэхээр нэг өрөөний нэг одоо юу гэдэг офис дотор байж байгаа камер биш. Зүгээр хоттой яар тавьсан камер л болоо хуурчж байгаа байхгүй. Тэгэл хайшаа гүйлгэж хараад дэлбэрэлт боллоо 10 минутын өмнө тэр хавар юу явсан байна 2 цагийн өмнө юу явсан байна хин явсан байна за энэ хүмүүс ингээд явсан байна гэл за энэ хүмүүсд нь хаа ханаас яаж явсан байна гэл тэгэл яг тэр дэлбэрэлттэй холбоотой тэр газарт явж ирсэн бүх хүмүүсд бүгдийн сайхан тодорхойлол яг ханаас үссэн байна гэл тэгэл байшингуудын тодорхойлол байшингуудын очихныг нэгэр
харж үтж байгаа л. За энэ ч яг юу байх юм бэ гэвэл одоо энэ тесрэх байж мэдэжтэй ингээл харьцдаг темир хүмүүс байх юм байна гэд. Тэрийг нь аваад бас юун дээр ашиглаж үтж байгаа байхгүй. Мексикт драг картел мартел эдэртэй үед бол бас нэг тийм юм ашиглаж үтж байгаа байхгүй. Тэгэл яг амжилттай болсон ч юм уугүй ч юм уу тэгэл одоо Америкийн бас нэг ямар хот ч юм уу. Одоо тэгээд сая чинь нэг дрон чинь нэг хэсэг Америк модонд орол тэгэл дорн зөгцүүл айчихад тээ. Ер нь бол ингээд хотын дэвгүр зөвшөөрлөгөө нисгэж болохгүй яаж болохгүй тэгэл ингээд ахварвал тэгэл нэг хувийн журмаар ямар хэмжээнд хэрэгжүүлж болох юм ингээд заагаад хурцсан шүү дээ. Тэмтэй ажиллах ингээд манай технологич ингээд хөгжүүл араас нь гэсэн нэг зөвхөлтүүд гараал. Тэгтээ тэр чинь одоо юу гэдэг нь хөвгүний нууцлал ч юм уу ингээд бизнестэй холбоотой юм дээр ч айгүй удаад байгаа байхгүй. Одоо ингээд айгүй удаж шít те. Одоо манай Монголын төр миний тухай ямар мэдээлэлтэй тэр юм ямар зорилгоор ашигладгийг те гэрчлэлээр одоо энэ бүх юмуд нь байхгүй шít. Ий баримтыг яаж нууцлалж байгаа мэдэхгүй. Тэрийг хэн яаж ашиглаж байгаа бас мэдэхгүй. Тэнцээ бол одоо хардж байгаа юм бол одоо тэгэл тэмцээ чинь нэг тэр нэг татврын байшинд ойрхон байгаа хүнд бол бизнесийн маш том давуу тал гачирч байгаа шүү дээ. Чинь юу үзэж байгаа, юу борлогдож байгаа, хаана явж байгаа. Дээрээс нь одоо тэгээд сайн нүг ингээд бэлгэвч авсан мэдэгдэж байгаа гэдэг юм бол тэр чинь тэгэл энэ дугаартай бачка юу хийдэг юм тийм юм уу? За тэгвэл наадхныхаа тухайн мэдээлэл авчиг гэж тэгэхэд чинь бүх юм гараад ирч байгаа юм тийм. Хамгийн наадзах нь гэхэд чинь сая нүг юуны Эдвард Сноуден чинь ингээд нүг Америкийн засгийн газар за биднийг тагнаад байна гэж гаргаж ирээ шуугаан болсон шүү дээ. Тэгэл тэгж яхад нь Америкийн засгийн газар гарч ирэлгүй бид нар бол яг мета датагийн зөвлөлж байгаа жинхэнэ датагийн биш. Тэнгүүд ямар нэцаалт гарч ирж байна вэ гэхээр мета дата гэдэг чинь юу юм бэ гэхээр хэдэн цагт аль дугаараас аль хүн рүү залгасан бэ гэдэг нь л юу хадгалагдаж байгаа юу ярьж байгаа байхгүй гэдэг. А энэнийх нь ямар амар давуу тал ч юм уу сул тал гарч ийнө гэхэлэр нөгөөдлийнхэн дугаарыг нь цаана хэн байгааг нь мэдчих юм бол асуудал үүснэ гэдэг шүү дээ. Зүрхний эмч рүү залгадаг байх юм бол тогтмол залгадаг байх юм бол энэ бол зүрхний өвчтөн юм байна тий. Байс хийж одоо манайхаар и баримт дээр ороод нэг юм хөдөлж аваад байгаа юм бол энэ аптек өдр нэг одоо юу гэвэл хамгийн гинэр бодвол бид нар хайгийг мэдэхгүй нэг хүний хайгийг мэдэхгүй. Тэгтээ дугаарыг нь хийгээд юу хөдөлж авсныг харах хэлэр тэгт 13 дугаар ороод энэ ч юм уу сансрын терапитикаас юм ингээд нэг 7 хоног нэг ч юм уу сар тутам нэг юм авдалж байгаа тэгвэл окей энэ бол гэр нь бол нэг юм хавдл байгаа юм байна тий. Тий. А терапитик дээр ороод энэ хүн юу авдгийм бэ гэж асуух юм бол тэр хүмүүс мэдхил юм байна. Тийм. Гэхмчлэнгээр за магадгүй тэр нөө и баримтын чинь уншуулгах лэр билгүүчгээ гараад ирж байгаа шиг нэмнийх нь нэрэнч гараад ирж байгаа хөөхгүй. Тэгэхээр яг үнэндээ өнөөдөр чинь төр чинь татврынхаа мэдээллийг цуглуулах гэдэг юм шиг нэг талаас харах лэр зүг. А нөгөө талаас энэ чинь хүмүүсийн өвчний мэдээлэл бас давхар цуглуулж байгаа шүү дээ. Ямар юм яах вэ? Ямар юм хэрглээд байгаа? Ямар юм чид үзүүлээд байгаа? Санамсргүйгээр иймэрхүү их дата. Тэг маш их дата. Санамсргүй ч юм уу санаатай ч юм уу маш их мэдээлэл цуглуулаа. А энэ нь эргүүлээд юунд ашиглагдаж байгаа мэдэхгүй. Өөртөө мэдэхгүй. Сайн хадгалагдаж байгаа юм. Сайн хадгалагдаж байгаа юм тэрийг бас хинч мэдэхгүй. Тэр сая хавар өлүдөр чинь үнэхээр хэдтийн хакерууд манай төрийн бүх мэдээллийг улгаалаа авчлаа гэдэл шуугаад лсэн. Тийм. Касперскигийн тайлан дээр ороод лсэн. Тэнд чинь ямар мэдээлэл олдсон мэдэхгүй. Тэ? Гихмчлэнгээр одоо зүгээр ингээл харах юм бол бас асуудалтай талууд зөндөө байгаа. А нөгөө талаа бид нэр ингээ харахлаар давуу талууд байна шүү дээ. Яалтч ингээ татрын бүртгэл сайжирч гэнүү. Сайжирч гэн. Энэ бол нийгмийн сайн сайхны төлөө, сайн сайхны төлөө. Тэ? Хүмүүс татвараасаа буцааж авдаг болж байгаа энэ бол сайн. Тэгээ суглаанд хожиж байна. Окей, тэр бол миний бодлоор айгүй юм уу? Дэрсэн зэрэг санагддаг байхгүй. За одоо тэгвэл алдаагаа засах код чи дээ. Тэгвэл гэдэг нэртэй. Энд чинь бид нар энийг хэрэг ойлгох юм бэ бид нар? Хэрэг ярьж чадах юм бэ? Эндээ бид нар хэрэг анхаарах юм бэ? Тэрнээ яг үгээр ингээд төр засга үнэхээр анхаарлын хандуулаад явж чадах юм уу гэдэг чинь л асуудал. Одоо чи чинь одоо тэр Европын холбооны тэр нэг л хүн байл нь шүү дээ зайлшгүй Европын холбоо Европын парламентын хэрэглэгийн хэрэглэгчийн ашгийг хамгаалах юмны төвийн дарга маргач л нэг юм нэг бачгар л шүү дээ чигээ насаараа ингээд хөвгүний нууц мууц гэдэг юм да өөр амир санаа зовж явсаар угаад тэр албан тушаал дээр очицсан тэгэнгүүтээ хүчин цараагаад
GDPR батлал ажиж байгаа байхгүй тийм. Тэр үү. Оор шээ. Оомогоор байхгүй. Одоо төгөнгүүтээ яах вэ гэсэн чинь энэ жилдээ багтаагаад маш том торгуулийн ажил хийнэ гэдэг байхгүй. Яагаад вэ гэхээр хуулаа ингээд гаргацсан, хуулаа дагалдах журмуудаа гаргацсан. Аа том компаниуд угаасаа зөрчөөд. Тэгэхээр аль нэг нь ингээд тохиолж байгаа цогч муу гэдэг байхгүй. GDPR чинь санаа нь бол юу вэ? Хэлбэрээр хэлэхэд альва нэгэн компани миний талаар ямар хэмжээний мэдээлэл цуглуулсан байгаа вэ гэдгийг мэдэх хэрэг юм уу? Тийм, ямар хэмжээ? Тийм, тэрийг л зохицуулж байгаа хэрэг. Тэгэхээр одоо би Европ тэмдэгдэг байсан бол Facebook дээр очиод миний талаарх ямар төрлийн дата танаа систем дээр байгаа юм бэ бүгдийг нь гаргаж өг гэх юм шүү дээ. Одоо тэр нээлттсэн байхгүй. Одоо жишээ нь тэгтээ нөө Facebook дээр болохоор нэг юм одоо яг нь Европын албан дээр яваад байгаа яригдаад байгаа нэг хамгийн том асуудал нь тийм болчиход байгаа хэрэг. Facebook чамд нөө ингээд яг тэр хуулийнхын дагуу юмэд нь танилцуулж байгаа. Тэ танилцуулж байгаа. Яа, уншдаг хүн байхгүй шүү дээ. Уншдаг хүн байхгүй. Гэхдээ одоо нүг Google Facebook хоёрыг шүмжлээд чинь энэ том компаниудыг шүмжлээд байгаа юм нь болохоор юм байна тоххой. Нэг бол чи бүх мэдээлэлүүг нэг бол огт битгий ашигладаг хоёрхан сонголтыг хэрэгжүүлдэг гэдэг юм тоххой. Тэ чамд хоёрхан сонголт байна. Нэг бол бүх мэдээлэлүүг нэг бол огт битгий ашигл. Тэгэхээр энэний завсар юм байх хэвээр юм байх хэвээр. Тэрийг нь болохоор тэр хуулийн дотор ингээд нэг боёо гэдэг шиг тийм шүү юм л да. Тэгээд одоо яг ихээр энэ ондоо багтаагаад тэр нэг яг ингээд нэг юм грей ариа буюу юм саарл хэсэг гэж нэрлэдэг байгаа шүү дээ тийм. Саарл ингээд нэг бүлэнгартаа яаж зохицуулаад яаж ашиглах юм гэдэггүй. Тэгтээ яг нэг нууц юмнууд байгаа юм шүү. Тэрийгээ бид нэр гаргаж ирээ хэрэгжүүлээд хэдэн тэр бүмийн торгуул тавинаа л гэж байна. Одоо жишээ нь хамгийн сүүлд гээд хэд чинь GDPR-аас чинь болоод авчихад юу яагаад GDPR юу Европын төр холбооны юмас ч болоод Google-ийн чинь хэдэн дээр бүмт доллараар торгайц шүү дээ тий. Монопол хитрхийг мэдээл цуглуулж байгаа. Тэрэн дээрээ монополд чинь гэл хүнээж чих. Тэгээ сая сүлд болохоор чинь тэр чинь юу лээ? Европын холбоонд Android утас үйлдвэрлэл зарж байгаа үйлдвэрлэгчид Play Google-ийн аппликейшнийг заавал суулгах албагүй гэдэг. Тий. Тий. Заавал суулгаж болохгүй гэдэг нөгөө Google-ийн бизнес модлын бодлого ячих шүү дээ тий. Google ч бас яг л тийм байсан байхгүй. Одоо ингээд утас үйлдвэрлэгч ингээд очоод Android системийг чинь авъя гэхлээр үнгүү ав гэхдээ систем дээр нь цаанаасаа дефолтер Google сервисүүд бүгдээрээ байж байгаа шүү дээ. Gmail, календар, юу гэдэг нь. Тэр Chrome ромоос хуулийн бүгдийг эсвэл чи юу ч авахгүй гэдэг нэг тий. Тэгсэн чи одоо болох хэрэгтэй. Тэр чинь үнгүү авж байгаа юм чинь Google чи ямар нэгэн байдлаар бас мөнгө хийх шаардлагатай шүү дээ. Мөнгө хийж байгаа нь бол бидний датаг цуглуулалал ямар нэгэн хэлбэрээр тэрийг мөнгөчүүлж байгаа л да. Орон нутгийн үнэгүй сервислүүлж байгаа л да. Үгүй харин одоо надад ч яг нүг ингээд нэг сая хэдэн сарын тэр бизнес модель чинь бол ер нь бол зөвхөн л софтвер модель шүү дээ. Хардвер ерөөсөө зардаг болохоор бүх мөнгө нь бол софтвераасөө олдог болохоор тэр болгон хүн за софтвер бол зараад мөнгө олж л байгаа л да. Гэхдээ бас үнэгүй хэрэглүүлээд сурах чинь нэг муузан сурцсан байгаа шүү дээ. Ерхийд бол интернет хэрэглэдэг хүн болгоо. Гэхдээ одоо чинь ингээд нэг сая одоо чинь Facebook ч юм уу те Google одоо ингээд хувийн дата ингээд цуглуулж байгаа ч юм уу сонгуулийн юугаар ингээд ярангууд юм сонин асуудлууд гарч ирж байгаа юм билий. Тэгээд тэрний яг үгээр монопол гэдэг чи юу юм бэ? Ч юм уу те өршөлдөөний эсрэг гэдгийг бид нар юу гэж авч үзэх юм бэ гэдэг нэг юм асуудал гарч ирж байгаа юм. Тэгсэн чи яасан гэсэн чинь тэр нэг Америкийн тэр нэг net neutrality хийсэн бачка нэг подкастд орсон мэс тэрийг би сонсчихсан байхгүй. Vergecast тэрч үл орчихсон. Тэгээд тэрийг сонссон чинь өрсөлдөөний эсрэг гэдгийг ингээд нуу хууль зүйн үднээс нь аваад үзэхлээр хэрэглэгчэд очиж байгаа үн өсч ийн үгдгийг хамгийн гол параметр гинэ. За тэг хэрэглэгчэд очих үн өсч ийвэл тэр бол өрсөлдөөний ингээд нуу нэг хоёр компани хилээд хэрэглэгчэд үйлчлэгээний очих үйлчлэгээнийх нь үнэн өсч ивэл тэр бол ингээд өрсөлдөөнийг боомлж байна тий. Хэрэглэгчийн эсрэг авч байгаа гэдэг. А гэтэл яг хөөр өнөөдрийн технологийн компаниуд тийм биш болчихж байна гэж байна. Тий. Facebook үнэн. Instagram үнэн тий. Facebook Instagram-ыг авлаа. Instagram үнэн л биш тий. Facebook үнэн л биш тий.
Тэнгүүд нүүнэг хуулийн дээр нь авчиж очингууд энэ өрсөлдөөнийг боомлж гинүгээ даваад үзэхлээр өрсөлдөөнийг боомлж гинүгээ даваад үзэхлээр боомлог уу тий. Гэтэ өрсөлдөх өөр ямар ч сервис байхгүй шүү дээ. Өрсөлдөх сервис ингээ байхгүй болгоо ажиж байхгүй. Тэнгүүд нүүн үн нэмэгдэж гинүү хэрэглэгчдэд очиж байгаа ингээд нэг одоо юу гэдгийг хүндрэл учрж гинүү мөчрж гинүү сонголтон цөөрж гинүү гэнтэр гэхлээр чинь нэг талаас нь харахлаар тийм биш. А нөгөө талаас нь ингээ харахлаар яг үг гэхлээр тэр чинь ингээд нэг 5 жилийн хугацаанд ингээ хараад үзэнгүүт өрсөлдөгч нь бүгд байхгүй болчих жоохгүй. Яг тэгэхээр Facebook ч юм уу Google маш том мөнгөтэй тий. Төнгөдө мөнгөөр ингээ угжиж жагаад бүгдний байхгүй болчих жоохгүй. Бүгдний байхгүй болчих. Төнгөдө дараа нь тэнчэнээсээ хитэн сая хэрэглэгчтэйс ингээ ямар нэг аргаар мөнгө олчих жоо. Сая нэрэ Vergecast дээр нэг нэг юу тийм дуртай дэсгээд Facebook-ийнх нь амар эвгүй сонирн байдалд орсон байгаа гэд. Ер нь зүгээр дундаж хүнээс чи өдөр тутмын хэрэгэлдэг технологиуд ингээд нэрлээд үжил та. Google-ийн сервисүүд байна, Apple-ийн сервис болон бүтээгдэхүүнүүд байна. Юу гэдэг нь YouTube, Chrome гэх янз бүрийн нэрд байгаа шүү дээ. Тэнд дунд нь Facebook, Instagram байгаа гэд. За энэ үйлчилгээний дундаас Facebook-ийг аваачихвал үгүй хамгийн түрүүнд нэгийг хас гэх юм бол хамгийн түрүүнд алийг нь хасч болох вэ гэхээр ихэнхдээ хүмүүс дандаа social service-д байгаа байхгүй social network-д social service гэх. Facebook юм уу, Twitter-с ч юм уу, Instagram-аас салахд болж байгаа. Тэдрийг ашиглахгүйгээр би амьдрч болж байгаа байхгүй. А гэхдээ Google-ийн search-ийг ашиглахгүйгээр би амьдрч чадахгүй байхгүй. Үгүй хаа амьдрч болох л ангал та гэхдээ амар амар яривхтай амьдрч болно шүү дээ тий. Хэцүү. Чинь ингээл одоо юу гэдэг за Apple App Store дээр ч юм уу, Google Play Store дээр ороод харах л хэвээр асуудал байхгүй. Top 10 app нэг гэд ингээд үзэхлээр Facebook-ийн app-ууд, Google-ийн app-ууд Тэ. Гүй яхаа зүгээр. Тэд нэг Snapchat байсан одоо байхгүй болсон юм шиг л шүү дээ. Гэх мэтлэнгээр яг үгээр ингээд хитгэн амар том компаниуд, амар их дататай, амар их шудраг бус өрсөлдөн үүсэж байгаа хэрэг. Одоо тэгэнгүүт яг үгээр Америкт одоо маш олон хүмүүс яриад байна шүү дээ. Жишээ нь окей, ерөөсөө Facebook-ыг хамгийн эхлээд нэг задлах юм байна. Задлахад бол аюу амархан. Facebook. Тэ. Яг тэгэхээр Instagram-ыг салгаач. Тэ Instagram-ыг салгаач. WhatsApp-ын салгаач тий. Тэнгүүд яг хөвгөлэр Instagram чи өөрөө дотроо явж байгаад Facebook дээр байхгүй өөр гой боломжуудыг нэмээд эхэлнэ тий. Facebook дээр өрсөлдөх гой боломжуудыг нэмээд эхэлнэ. Тэгэд хэрэглэгчийнхээ датаг буюу Instagram дээр юу хийж байгаа тэр хүний мэдээлэл нь Facebook руу очихгүй. Facebook дээр очиж байгаа мэдээлэл нь Instagram дээр очихгүй тий. WhatsApp дээр хийж байгаа нь бусдантай нөлөөлөхгүй. Бусдын дээр ингээд нийтдээ яг үхлэр үйлчлэгийг нийтд нь сайжруулах боломж өгөхгүй. Тусад нь ингээд арал хандл болох хэрэгтэй юм байна. Тэгжиж яг үхлэр энэ өрсөлдөөн чинь явах хэрэгтэй. Одоо болохоор чинь за Facebook бол юу гэдэг юм байжлаа. WhatsApp байжлаа. Тийм боломж нэмье гэдэг ихлэр нь яах юм тий. На чин Facebook-ийн боломжтой давхцаад байна. Эний хэрэглэгч юм авах гэдэг юм бол одоо хамгийн сүүлд гэлтэж Instagram-ийн үүсгэн байгуулагч Kevin Systrom энэ чинь гар авчлаа шүү дээ. Тэр чинь бол ерөөсөө дотоод тийм бас зөрчлөөс. WhatsApp-ийн үүсгэн байгуулагчид бас гарцсан тийм. Тэр бол гэхдээ эргэн хуух тийм. Тэр нь үүснэ үү? Тэр нэг WhatsApp-ыг хийсэн бачка хоёр хүн боо шүү дээ. Тийм. Нэг нь гар авчиж байгаа. Сакербургтэй муталцаад. Гэтэе бүрэн ярилцсан Нью-Йорк Таймс дээр ч амар урт гарсан байсан. Тэрийг уншаад амжаагүй л дээ. Гэтэе тэр болохоор нэг жил хийсэн бол 800 сая долларын хувьцаа нэмж авах хэрэгтэй юм биш тэр хүн. Тэгэхээр угаасаа овоодын тэр бум явчих байж тээ. Овоодын тэр бум явчих. 18 17 тэр бум марж байгаа. Бараг 20 тэр бум доллар байхгүй. Тэрнийх 10 тэр бумыг авчихсан байх. 52 ооч мэс гэх биш юм байна. Торгоксон бол би бол 800 сая доллар үгүй хаяал явж та 14 дөрөв. Тэгээд нөгөөх нь бол гэхдээ байсаар байгаа дуусангуудаа гарсан баг. 800 сая доллар чинь тийм үлдсэн еврей нү гэж. Тэгэхээр үгүй зүгээр нэг тийм аргументууд яваад байгаа. Одоо тэгэл яг хөөхлөөр Facebook-ыг бол ингээд задлах хэрэгтэй юм байна. Задли гэж. Одоо тэгэл би мэдгүй тэгэл одоо алдаа гарчсан байна. Код нь далдаа гарцсан байна. Энийг засах гэж үзэх үү, яаж засах вэ? Яг SQL-ийг энэ алдаатайгаа амжирах уу гэдгэл шийдэх гэж үтж байгаа штэ. Код бичдэг хүн нийлэр ярих юм бол а бас нууны нийтлэг одоо юу гэдэг нь нэг шүүмжлэдэс нэг юм аргументууд байгаа даа штэ. Одоо технологийн компаниуд яагаад юм олон алдаа гаргаад байна гэд.
Тэг. Тэгээд тэгэхээр үүсгэн байгуулагчд нь компьютераас өөр мэддэг үү нэ? Ер нь хэдэв. Тэг өөр өөр үйл түүх тэг нийгэм соёл, нийгэм соёл, философи, философ ч юм уу, тийм хичээл их баг үзсэн мэтсэн ч юм уу, нэг тийм асуудалтай юм биш хөөл л тэг. Тэгэл яг үгээр угаасаа ингээд нийгэмд ингээд энгийн хүмүүсийн мэддэг юмыг мэдхгүй ч юм уу тэ. Угаасаа түүхэнд болцсон юмыг тэнцэнэ сургамж аваад засчихаар юмыг дахиад автаад идэг ч юм уу. Одоо чинь Microsoft-ыг бол одоо жишээлбэл айгүй сайн магтаад сүүлийн үед ингээд сүүлийн жилүүдэд өсөөд сая Apple-ыг нэг даваад буцаад буцсан шүү дээ. Тэгээд тэрэн дээр ингээд нэг ярьж байгаа юм нь болохоор хуучин бол Microsoft бол 90-ийн донд нэг шанаа дуулаад унтсан байхгүй юу? Тэгэхээр ер нь бол нөхдүүд төр засаг гэж юу юм бэ? Хүмүүс гэж юу юм бэ? Нийгэм гэж юу юм бэ? Ерөнхийдөө мэддэг болцсон тий. Ямар хүчтэй юм бэ? Нэг эргэхлээр ямар хүчтэй юм бэ? Мэддэг болцсон. Технологийн компани дондаас хамгийн том орцсон тий. Мачиор болцсон шүү дээ тий. Юмаа ухаарцсан. Тий. Бодлоготой юм хийдэг. Гэхдээ дааж бүтээх технологи нь хогтолтой. Амар болоод шүү дээ хийдэг. Гой болж илээ л дээ. Гэхдээ л юу лээ? Windows operating system ч нэрээ л арай л тогтргүй байна. Хонцгүй. А бас бүр нэг юм сонин аргументууд бас явж илээ. Юу гэхээр одоо юу гэдэг нь одоо за тоног төхөөрөмжүүд бол ингээд хөгжсөөргөө бараг тулчж штэ тий. Жишээлбэл одоогийн за саяны хамгийн сүүлийн одоо гар утас ч юм уу чипийн технологи бол 7 нанометр лө шилжиж байгаа шиг 7-8 руу шилжиж чинь. Тэгээ энээс ингээд багсах гэхээр талт малт ингээд асуудалтай болчихчих. А нөгөө талаасаа тоног төхөөрөмж нь болохоор ингээд айгу өндөр зардалтай, айгу ашиг багтай мэн л та. Тэгээд гисэн чинь бас нэг гадны нэг бас Vergecast мастч үл юуны чүлээ подкастыг сонсч ирсэн чинь Microsoft ч нөө Surface гэд нүг юм компьютер лаптопууд хийгээд ингээд яваад байгаа шүү дээ. Төнгүүд чинь тэрнийх нь цаад шалтгаан нь юу юм бэ гэсэн чинь нөхдүүд ингээд софтвер айгу сайн бичиж тийм л хийгээд байгаа юм л та. Ер нь хэд өөрсдөө айгу сайн хийж ингэж бодоод байгаа юм байна. Төнгүүд нь тэрийг нь ажилуулдаг одоо юу гэдэг нь төхөөрөмж нь айгу муу гад байгаа. Хагад ихлээр айгүй ашиг багтай. Тэрнүүд тэрэндээ нүг R&D хийх хэмжээний мөнгө айгүй багтай. Тэнгүүд Microsoft яг үгээр одоо юу гэдэг нь маржин айгүй өндөртэй, ашиг айгүй өндөртэй. Тэнгүүдтэй тоног төхөөрөмжөө сайжруулах R&D хийгээд байгаа гэж байна. Тэнгүүдтэй тэр нүг Surface шүү дээ. Surface нь гарч ирээд. Тэнгүүдтэй тэр нь айгүй баг зарагддаг гинэ. Гэхдээ тэр чинь бусад компаниудыг копи хийх боломжийг олоход өгч байгаа шүү дээ тий. Хардвер өнгөө ашиглуулдаг гэж байна. Өнгөө ашиглуулдаг гэж байна. Энэ тэгэхээр бидний R&D хийсэн технологиг өнгөө авч ашиглаа тий. Энэ дизайныг өнгөө авч ашигла өөрсдөө хараа өөрчил. Гэхдээ дээр нь Windows ажиллаа шүү. Тий. Гэж аа. Бид нөгөө угаасаа тэр Surface чинь бол хардвер нь ер нь Windows-тэй ажиллахад зориулагдсан хардвер байгаа шүү дээ тий. Тэгэхдээ яг энэ дизайн мэнсайн иймэрхүү технологийн шийдлийн дуурайгаад ингээ хийгээ явчих болно гэдэг чинь угаасаа шууд Windows-д л уялдаа нэгт ажиллах хэлцээр үлт юм хийж байгаа шүү дээ. Тийм супер бизнес бодол шүү дээ. Харин тийм. Surface-с үлэн гэхдээ ер нь бол баг мөнгө хийдгүү те. Vergecast-д надад ч яг ярьж исэн юм аа. Vergecast-аар нь ярьж. Би тэгээд shit. Би ингээ бодчихсон. Яагаад ингээ Microsoft ингээ Surface-гээ юм хийгээд тэгээд үзэхлээр юусэн ингээ одоо юу гэдэг. За PC ч юм компьютерийн зах зээл борлуулагдаж байгаа тоомоо гэдэг тэн дээр бол ингээд тусгаар гүй жижиг юм багхгүй тэр чинь 0.00 амар бутархай проценттай байгаа шүү дээ нийт компьютерийн зах зээл дээр зарагдаж байгаа. А үнэн аюу өндөр үнэтэй тий. Тэгээд ингээд ягд ийм юмд ингээд мөнгө зараад яваад байгаа юм бол гэдэг ингээд би бас гайхаад байсан багхгүй. Тэгсэн чинь нөхдүүд бол ингээд дээр нөө софтвер нь бол ингээд аюу гой хийгээд байгаа. Гэтэ тэр нь одоо юу гэдэг юм тэр боломжийг нь ашиглаад байгаа юм бол тий яг л тэр чинь тий Google чинь авчиад нүг юу гэж хийгээд Android-ыг янз бүрийн утгатай хамтарч Nexus гэж хийгээд тэгнгүүтээ дараа нь Pixel гэд хийгээд яваад байгаа юм гэдэг ажиллах байхгүй. Яг л тэгэхээр хөөе чи нэг өргөтэй юм хийчихэж байгаа гэхэл манай чадчихагаа л энэ штэгээл нэг юм хийгээд яваад идэг. Нөгөөт нь арай илүү юм хүсээд идэг, арай илүү юм хийчмээр байгаа гэдэг. Гэтэл өөр өнөөс хараад байгаа тахлаар. За за тэгвэл надад мөнгө байгаа юм чинь би. Гэтэ яг тэгээд санал Pixel-ийг дүүрэж байгаа Android утсанд гарч ирж л байгаа штэ тий. Шийдлийн гэхдээ хэвтий хардверд болсон бүтэл болчихлээ л дээ. Гэхдээ хизээч Android Pixel 2-ийн уялдаа шиг тэгж мундаг уялдаж ажиллаж чадахгүй шүү дээ. Тийм, ерөнхийдөө хардвер нь нэг компани хийгээд софтвер нь ондоо компани хийгээд энэ хооронд ашиг сонирхлын зөрчилтэй шүү дээ. Pixel-ээс бас нэг мөнгө хийх гээд байгаа
сонирхол байгаа л байх гэдэг Google-д. Тий. Мөнгө хийх мэдгүй тэр амар сонь асуудал юм шиг мөнгө. Одоо чинь Google бол одоо юу гэдэг энэ нэг сервис компаниуд гарч ирснээрээ одоо юу гэдэг амар олон зах зээл ингэж байхгүй болгож байгаа шүү дээ, тий. Хамгийн энгийнээр ингэдэх юм бол одоо юу гэдэг Google бол хизээж дэйлийн компьютер ашигла, дэйлийн сервер ашигладаг уу, тий. SQL нь бид нарын мэддэг энэ компьютерийн том брендинг компьютерууд сервисүүд серверүүд рүүс орохд ашигладаг уу. Яагаад гэвэл тэднүүсийн хэрэгцээний шалгуундаа учраас тэд нар өөрсдөө цоо шин компьютер сервер архитектур бүтээгээд тэрийг ашиглацсан илүү үр дүнтэй байгаад байгаа. Тэнгүүд нь за хин нэгэн софтвер компанийг юм хийх нь хүлээж ирснийхээ хооронд өөрсдөө хингүүтэй нөгөөдөө нүгүү интернет тавьчих واخхгүй. Тэгээ тэнгүүд нөгөөдөх тэр яг програм хийдэг тэрийгэ зарж амьдэрдэг маш олон компани байхгүй болж байгаа. Тэ. Одоо сүүлд энэ cloud гэдэг юмнаас болоод бас ахаал ингээл програм ангамжийн зах зээл бас амар өөр болоод байгаа хгүй. Жишээ нь яагаад вэ гэсэн чинь нэг ингээл компани авчаал тээ софтвер хийгээл хийгээл ингээл нөгөөх нь ингээл зарах гал тэрэн дээрээ суурилсан сервис ингээл үзүүлэхэл явж ангуут нь Amazon нөгөөх нь хуулж авчаал тээ. За за яг манайх дээр бол яг энэний чаддаг бүх юм чаддаг юм байна. Гэтэ тэр нь тэдэн доллар гэж батгаа тавьчих. Хамаагүй том тавьчих. Том скейлэр хийж байгаа болохоор. Тэнгүүтээ нөгөө програм компанийн програмыг ашиглаад байгаа мөртлөө нөгөө компанид нэг ч төрөхгүй гүнэ. Асуудал нь. Тэгээд тэрнээс нь одоо яаж хуулийн хүрээ яаж хамгаалах юм хамгаалах уу гээл бас 80 юм бол бас бүүн юм болж байгаа. Тэгэхээр ингээд юу гэдэг програм ангамж технологи энэ үйлчилгээний салбараас ч юм бол ингээд бид нар одоо юу гэдэг амьдралын хэв маяг маш олон юмнууд ингээд өөрчлөгдөв л тэрэндээ яаж тасан зогцох юм тэр шин юмнуудыг яаж зохицуулах юм ингээд л тэ. За за за. Хоёлаа яриаг өндөрлөх үү? Овоол ярээс очлош. Одоо гений инженерчл хиймэлөө юу хаан тэр гэл тэндээ сайн яг гоё шүү дээ. Сайн мэдхгүй ч гэснээр халт дуусан юмудаа ч юм уу тэгэл тэр сайхан л буурлаа шүү дээ. Янз бүрийн сэтэр халайл явь. За ердөө тэгэл өөрсдийнхөө амьдралынхаа алдаануудаа засъя, шинэ код ичий. Тэр чинь шинэ код чинь тийм амархан бичигддэг юм шиг үлээ. Түгэл тест юм болж штэ. Алдаа бол амар амархан засагддаг юм шиг. Компьютерын програм шиг биш юм биш үлээ штэ. За тэгэл гол нь хичээх л штэ тий. За, за баярлаа. За зөвхөр. Баяр таа.